expect Storm to... Is it just the king just juicing up that win rate, or is the hero actually good? Uh, I think maybe both, because having Sumail in the tournament does skew it a little bit, of course. But I feel like Storm is quite a good hero these days. If you give him the right matchup, you help him a little bit with support rotations around like 4 and 6 minutes. He is definitely a very strong hero. Yeah, I thought too, but he did get nerfed a lot, right? I think the last four, like I think every change on Storm in the last four patches has been a nerf, and I was like, okay. They also nerfed Pugna, they also nerfed Kato. I guess no, Kato did get a buff as a core, so I was expecting the hero to look a bit worse, but nope. Sumail wants to say otherwise, and definitely the win rate has been looking awesome. I guess it helps that anti-mage is kind of forgotten, right? It doesn't feel like a hero's bad, but most of the matchups just don't really help him. And if you look at the top carries, it really depends on the matchup which Storm gets, because he has some really good matchups and some really bad ones. Like Storm, for instance, very good against Bloodseeker, pretty good against like Razor and TB, but at the same time not so great against Void and Sven. So I feel like it's the kind of pick that in some games is gonna look amazing, and then in other ones looks absolutely terrible. So if you have a Storm player, it's a hero you can keep in your back pocket to reveal for those special games. Yeah, definitely Storm is not a hero that has been picked too super early. I think Secret maybe at the beginning of the tournament was doing that, but they definitely stopped picking it a little bit later, and it does help the hero succeed a lot. Yeah, I guess another surprise is Primal here, 73% win rate right now with 15 games. That's actually very high. And not a hero, there are definitely a lot of games where the hero kind of gets ignored. Mm-hmm. Yeah, Primal And is a one. very strong hero. Um, Definitely one of the top performers in this tournament. I think his matchup together with Grimstroke is great too. Just to have Yeah. the trample into the Inkswell. But just in general, this hero provides so much and doesn't really need that much to work with. hmm I think there was even I think it was Biscos versus EG, where there was a Grimstroke versus a Morphling, and that Dark Portrait against Morphling is so insane. Like, it's not even fun. Like when you think of Terror Blades and even Luna's. Luna, unfortunately, I'm not even sure it was picked this tournament. I was expecting Luna to be picked just because Yuma was spamming it in pubs, but it never really. I guess they didn't have that many games to play, so it didn't pop up. Mm-hmm. But maybe I want to see Luna coming back. I do feel like the hero's not that bad. It's just that I guess Sven kind of owns her. Yeah. So I have a few more heroes За that хаа. have really low win rates in this tournament, and I wanna see Орой минь. Юу лээ? Орой if илүү. this surprises you. So the first one is Тийш үү? Орой минь. Ember with a crisp 23% win rate over 13 games. Yeah, I mean this Ember. Өчигдөр юм болов каст го. There's so many Өчигдөр явсаар гаад өглөөд юу лээ? Урд өдөр нөгөө каст дуусаад I do feel like it's. тэгэл явсаар гаад We're gonna be jumping back to Effie and Jenkins. I think we are about. каст дуусаад явсаар гаад ч гэсэн каст дуусаад тэгээд үргэлжлээд би буст тэгээд Oh, in about a minute. So. тэгээд буст тэгээд 9 хүнс дууссан юм а 8 8 гээд тэгээ хараад унтъя та гэсэн чинь гинт ажил гараад тэгээ гадуур баха ажил амжуулж явсаар гаад 3 4 болчтой. Тэгээд ямар ч нойр аваагүй. Тэгэл харж унтъя гээл тэгэл унтсан бүү шүн сэрэл. Тэгэл нэг тийм л юм боллоо дөө. Тэгэл каст хийж чадаагүй. Actually, a hero that is considered really broken right now. 9 games, 33% win rate. It's Phantom Assassin. Oh really? Yeah. We remember the highlights. Maybe we've forgotten about the lows. I think this is a hero that. Шүний минь юу яага шүний минь тавл болж штэ. Оройд болж штэ. High that you forget about. Шүн байх хэмжээний биш л штэ. It's this hero. I feel like a lot of people. За батат ч та шүний минь дээ. Nothing else left for you to pick, so you get the PA. But this hero can definitely abuse. I think
very exciting for you, a continental showdown, if you will. You good, Jenkins? Like what? Tell me more. Well, it's all right. It's all right, Jenkins. That's just the nature of competition, and that's what we got. Yeah. Very exciting competition. So, with that being said, we're gonna scooch on over to this side and introduce the first team. This team excelled yesterday. They knocked Жижиг out юм the оо. Nomads. They've cemented themselves as the Энийг dominant цагтаа эхэлдэг байгаа. region. Please welcome. Эхлэх хаа. Битүүн Dacha зэгтээ хаяа очиж цаг магтаа эхлээд байгаа юм шүү. What's up, guys? Мажарыг бод харин гайг байгаа юм шүү. Би тэгж бодоод байгаа шүү. Hello. Тэгээ Beast Coast үү? Beast Coast-ийг орж ирж байна уу? Awesome. Stinger. Yesterday, you guys knocked out your comrades. Today, you're going up against your comrades also from the American region. How does that make you feel? I don't know. It's a mix of feelings, but we're gonna do the best because we respect Timado and we're gonna play the best we can. Okay. Do you think that it makes you play better? Like it ignites more fire in you when you're Та дээр сонсох юу вэ? friendly with the players? Яа намуухан бах юм. It hurts more to lose against your friends. Yeah, I think so. Yeah. Well, please take a seat, gentlemen. Хэзээ юм намуухан байлаа таамсчтай. Яагаад намуухан байна аа? All right, Jenkins is walking off the stage for reasons that I do not understand yet. But because of that, you don't have the Загнуулсан хүмүүс шиг юм амир чимээгүй үзэдэх юм. the team with the best panelist of all time. Бид нар ч хийдэж гэж юу гэдэг юм зүсэндээ. But I can do it now. I'm unmuted. I was muted that whole time. I don't know what's going on. Team Solomid гэж байгаа юм сте. I was muted. Secret Game cast гэх юм уу? Хинэ. Битэх хаа. Hey guys, how you feeling? Замаас найзл гарчихгүй бол. Looking fresh. Айсайс. Whitemon. We haven't heard. Айсайс. How do you think? Биг. Бороо дэмэртэй байгаа юм шүү. Мэдхгүй нөө. I think we're Цэнэглэлт яа. Чав хайл дэмгэрт үздэг байсан юм байна. Гэтэ би энэ үнийг харалгүй амар удсан шүү дээ. Alternate За найт байхгүй байгаа шүү guys. Smurf is true За to баянтай ээжэдэд сууж нөөлгч нөгөө юм уу? the team comment threads. That is Brile. Гэтэ хүмүүс бороо орсон чи ер нь жоохон сэтгэл санаа муухан байгаа юм шиг лээ. Okay. How about we Миний пэйж дээр лав намайг 2 3 лав загнаж байлээ. Юу бичээд байгаа яас хийсэн гээл. Амар загнаад л мэдгүй яагаад. Well, I'll just say what I said earlier. I'm very sad here because Гурван мап үзэхэндээ they love each other the most. харин тийм ээ. Cause each other the Gaming secret-ийг хоёр тэгднийг жоох versus Beast Coast байхгүй л yesterday. та. Yesterday, Гурван мап л үзтэлтэй. versus Beast Coast. It's the battle of brothers. Why's it gotta be like this? Somebody tell me. This is a low bull crap. Anyway, tributes, TSM. Oh, we got Whitemon. Wow. All right. Wow. Pepita? Beast Pepita? Coast? I thought you're Mariano now. Are you Сайн байна уу та энэ сайн. Pepita or Mariano? Mariano, can you please Аль Facebook дээр байгаа? those on Яараа та? know you? Миний пэйж дээр нөө 1x Tokyo-гийн пэйж дээр, Knife-ийн пэйж дээр бичээд нөө. Are you Хараад. the best coin flipper of all time? yeah, I think so. Би бас сая boost хийж аал орж ирж байна дөө. Where's the coin? Тэнд бичиж байгаа юм тий. Okay, Mariano. Can you just Knife баа мөн, knife байхгүй нөө гайр. opponents? What do you respect most about TSM? Али орж ирснийх та эднийг шеэрлэн байгаа. Хай. Нэрийг хэлэх гэсэн чи ачаач гэдэг нэртэй тэрээс. Нэрийг хэлэх гэсэн чи He's the best player for them. Yeah. хөөрч яга гацаад байгаа юм. Nice Parker then. Yeah. I mean, my team, not me. Okay, awesome. Гэхдээ яг аман зөрүүд байгаа юм шиг харагдаад байна. Now I will explain the rules, gentlemen. As I Чи stand пэйж in таа front юм of уу? them. Пэйж те. Rules. Жижиг юм байдаг шүү дээ. You catch it. You Knife flip it, байхгүй шеэр ихгүй нэ. За and as when it's in the air, Тэгээд. you say heads or tails. Which one of you wants to do it, by the way? Show the camera the sides, Jenkins. This is the which camera? This camera. This says figure. Тэг яагаад нэг тийм дуун хоцроод байгаа юм шиг яваад байгаа. That says bet
Нэг тийм санаа. which is heads. So you Beast flip it, Coast catch it, do that. Just do whatever you Beast want. Coast third play давал бат гээд байгаа юм чи нэ. You're fine. Хизээ эхлэх юм. Энэ одоо эхлэх гээл шүү. Nice. Okay. Лоос шидэд нөр ингээ сонголтыг эхлэх үү, second үү эсвэл first pick хийх үү гэдгээ шийдээд байгаа юм шиг шүү. First pick. I assume you guys would like Radiant. Radiant. Okay. First pick TSM. Thank you. Versus Radiant Beast Coast. Gentlemen, you can shake hands and take your seats. This is sorry, let me just slide through you guys. All right. Good luck, gentlemen. It seems like first pick into Radiant is what we've been seeing all tournament, Jenkins. That's right. It's like first pick is ideal in this new drafting meta, and Radiant seems to be the most popular side. Beast Coast хожих уу гинэ. Lovely, Jenkins. Тэрний тэсэн бас тийм уу шуугаа да. Beautiful panel has to say. Тэсэн бол дэжгүй л байгаа. Thank you so much, Effie. That was the actually, I mean, TBC, no one ever said such beautiful. Тэсэн бол тийм муу бол биш л байгаа да. A lot of people don't know this, but Mr. Mariano or Papita used to be the coach for Infamous when Timado played TI the first time. So he should be aware. He should know some secrets and how Timado thinks. So let's see if Beast Coast will be, in TSM's heads. Because that guy is a giant. Have you seen how tall he looks compared to everyone? Like, Jenkins is kind of tall, and he was gigantic. Shot so well. Олчтой би пэйж чинь нэ. Мондаг штт. Well, I guess Papita's size. Мондаг. That's a bit cliche at this point. I feel like no one is gonna mess with. Одоо гэдэг пэйж дээр дахиж элдв болсон юм бичгүй. You have Хүмүүс уурлаад л. otherwise he shows up at your practice room. Яг нөө нэг I'm sure he's мэдгүй яагаад ч уурлаад байгаа юм мэдгүй би ойлгохгүй нөө. Амар стресстэй юм аа. Би ер нь жоохон стрессгүй амьдрахыг хичээдэг болохоор хүмүүс амар стресстэй байлээ. Би нэрс юм шиг л хэлж гэдэг шин. Яг л тэнцээ 2 гэж бодож штэ Пикарад сумаар дээр. Яг зөв. Яг л тэнцээ 2 баг. Ер нь бол 3 тоглолт хэдүүлээ үзэх баг. Beast Coast чинь TI орж байгаа юу? Орж байгаа. Тэсэм ч гэсэн орж байгаа. Thunder юу болж юм бро? Thunder гэж. Thunder Sport. Юу язд Thunder гэдгийг юм буруу хэлсэн юм шиг нэ. Юу Thompson гэл яриад байгаа бол та тий. Team Park гэдэг мундаг карьер гарч ирж байна да. Team Park ч амар амтан да. Энэ хоёр тийшээ эвгүй. Харин so maybe like a 50-50 because I feel like most people would probably realistically say that TSM has a bit of an edge, but Beast Coast just has so much support and rightfully so because these people just breathe Dota. за драфт эхэлж байна да. За Beast Coast-оос Swim Beast Master, Winchpol Natchez Pro гэж бандаад Тэсмээс болохоор Downbreaker Trend гээд. За Тэсмийнх угаасаа Trend бандаад байгаа тий. Эсвэл аваад байгаа. Ямар ч байсан л тэгээд байгаа. За тэгээд эхэлж л байгаа юм байна. Thompson TI орно гэсэн үү тий? Thompson TI орно. За дүүн бандж байгаа Gyrocopter оруулаад ирлээ. Энэ ихтэй support Gyrocopter хаа. Би Core гэж яага юу? Core гэж яагаад ч бодохгүй гадах юм. 4 ч юм уу 5 ч юм уу л Gyrocopter болоо да. Has been banned in most games. And you know the win rate when it has gone through? 100%. It is 100% indeed. So he's only gotten through 6 times. And За Beast Coast ихний сонголт юу ах нь? those games, he ended up being victorious. Warlock байж болох л. Эсвэл за Марсаар хэлж байгаа юм байна тий. За цагаасаа эдний багт тохирдог пик болохоор тэгэл ихчихлээ юм байна да. Regardless of the results in this Beast Coast тэгээд Mars гэдэг сонголт өөрөө гоё л дөө. Dark Maga, Sacred аль аль нь тоглодог. Бүр Scofield Distinguished тоглодог 4-5 дээр. best heroes, I would say, because both the arena as well as the pool Smile so good against. TI орчихсон. Stand хийгээд өө. Smile харин stand хийх баг байгаа юм болоо да. Одоо ч бараг бүх багийн ростер баталгаажсан да. Манай монголчууд хэдэд TI-д харагдуулаа. Ер нь би дараа жил бараг нарманг харах болов гэж би таамаглаад байгаа шүү дээ. За Тэсмэс чи Snapfire бандж байгаа юм. Spear-н дээр Mortimer Kiss-ээр өгөөл нэгээд бандж байгаа юм уу те?
Void бандах баха та. Эсвэл Тибет ч юм уу, Jim Park-ийн ганц хоёр баатрыг гаргах хэрэгтэй баха. Одоо бол ер нь жоохон support тэгээ дээрээс нь offline тал руугаа бангууд явц харагдаад байна да. Jim Park Mago 2-ын баатруудыг бол бандсан харагдахгүй л байна. Dismiss. Ер нь нэг тийм Sacred Scofield тавьцаал бандсан харагдаад байна. Хай Окана. Would I pick Mars and give the enemy team gyro? Probably not. But am I Dark Mago or Sacred? Also definitely no. So I don't know. I don't hate it. But I also don't love it. Yeah, I feel the same way. I understand how comfortable they are. За Пангler гарсан. They have that flex. За Pango гарч байгаа юм чи Morphling ч юм уу, Medusa ч юм уу, эсвэл юу ч үгүй нэг тийм мана хэргэлдэг баатрууд орж ирэх магадaltaй л гарч байна. Голын зам дээр Storm Member тавьчих ч юм уу. I guess Sumail like Ari on the Nature's Prophet. Sumailыг л харчмаар байна. Тэгвэл би лав шууд TI үзнэ гинэ. Cassania's Beastmaster. Sumail орсоор үгүй чи угаасаа TI үзэх л ах та. За Beast Quest-оос л Brave Master-ыг бандсан. Cassaniaгийн баатар гэж явах юм болоо да. За Марса хааш навч хийдгүү. За ямар тач нэг supporт-а одоо сонгох нь л үнэ. Би бол supporт-ыг нь баг Warlock болвол гэж таамаглаад байна да. Эсвэл As well. I feel like Kasane is such a scary hero to draft against because he has like 5 different heroes. Nix. Who can Nix just эсэ. in the game, or at least put so much pressure on Nix him. байгаа те? Байгаа шүү дээ. On the bright side, TSM they have a gyro to wait. I'm confused. No, never mind. I thought gyro would lane. DL гэдэг Dream League юм уу бэ гэ? So Хэн never вэ? mind. За task орж ирсэн. Нэг мэлээ support. Yeah, and they picked this task which Schofield played very well. I Task. really surprised it can be a flex to the mid. Task тамарс. Task гэдэг ойр тараагүй сонголоо гадах юм. They go for Юун task юм лөө? TSM. There are Яаж ч байгаа task юм бол support юм болов уу? Голын замын task маск орж ирэх юм шүү дээ. I want to believe in Beast Coast because they have this totally different hero pool. Юун task ороод руу? But I look at Jericho. За Dismiss. Walker on the enemy. За Invoker. The most meta heroes that exist right now. And I За Universal Баатар. Нэмээд Phoenix. also get a Phoenix on top of it. За өстө 3 Баатар гуруула core явах боломжтой. Гуруула support гэж болно. Тэсмийн 3 бол өстө маш гоё харагдаж байна. Гэтэ гол нь гуруула range дэл юм байна да. But I feel like Ямар нэгэн байдлаар нэг ганц хоёр мэлээ оруулж ирэхгүй болохгүй юм байна да. TSM lineup is terrifying. Definitely. I wouldn't be mad seeing this task being made because usually in Cloudwax Invoker you have a very easy way out of EMP and if you can get a fast axe, I think Knife solo cast явахгүй юу? Аа цаа чи хийвэл хийх бах оо. Тэр тэгээ солигдол байж идэм дөө. Тэгвэл guys тэгэл үзхүйдээ үзэл нэг тийм л байвал уг нь те. Тэр ч одоо нэг газар байгаа, нэг юм дээр байгаа, нэг зорилготой байгаа. Тэгэхээр би бол тэгж л бодож байна да. Тэгт. Yeah, I think so too. That could definitely be a win condition for Beast. Snap гаргадаг нь бол Phoenix авах гэж Snap гаргасан юм байна л да. They can just За Beast Coast-ос ч Silence-аар оруулаад ирсэн. Санраа хийх юм бол Global наа л гэж байгаа. They do get this silencer here, very decent counter to the Phoenix. Decent versus Invoker as well. They kind of lack damage right now. I think you mentioned damage. Love to see a hero that has more burst. You mean for a Beast Coast? Yeah. I feel like Timato is probably gonna pick some really high damage carry. Maybe something like the PA or the Sven. Both would be very good here. But Sven is already banned, so I guess that just leaves the PA. Yeah, decent counter to the Gyro. I've seen Drow being picked against Gyro with decent success just because you outrange the Gyro. Right now, I don't see a lot of
things that the draw would be too scared against, but not really a Gene Park hero, or at least I know he can play it, but usually I don't think that's the style he runs as they go for. Holy За Beast Coast-ийн дөрөвд сонголтын дээр Darkseer. Offline дээр Darkseer-тэй голын замын Mars-тай болж байгаа маань. Task Sizer-гийн хоёр спорттой. I am baffled. Iron Shield өмсүүлээд Snowball-ж ороод манай дандаа гэх юм те. За тэсмээс болохоор offline дээр Lycan-тай болж байгаа юм байна. Голын замын Invoker гэж тэгээд Gyro Phoenix гэдэг спорт болж тарах гэднэ. Yeah, you pretty much just sit there in the lane. За айл талдаа Siflin дутуудаа. За тэсмээс бол Troll-ыг гаргасан. Shard plus vacuum plus a double iron shard. Lower-ын тоглолт юм уу? Яад тоглолт. Тийм, Lower Bracket-ийн тоглолт. Has no stun. Одсон баг нь Lower Bracket-ийн Final-д үлдэнэ. Энэ тоглолтоос Gaming Gladiators болон Team Secret гэсэн хоёр багийн тоглолт байгаа. And get something that helps the gyro a bit more. I'm gonna just quickly reload because it looks like I'm like 20 seconds behind. So I'll be right back. Oh, we're behind. Okay. Yeah, I'm from the future. Don't worry. We're gonna be in the same timeline in Гэсэн чинь Beast Coast-оос Oracle Undying гээд TSM. Gyrocopter Siflin-тэй offline Lycan гээд support дутуу гэж харж байгаа юм байна. As the За Siflin Gyrocopter гэж харж байгаа юм уу те. they're expecting a 5. Яг энэ дээр бол надад биш дээ. Арай хотлоо юм уу? Roll ban. You don't wanna face Checker гэдэг сонголт аягуугаа яригдах юм тэсэм дээр. Okay. Lycan угаасаа бие дагаад явж чаддаг offline юм чинь. Дөрвөн shaker оруулж ирээ голын замын Invoker Siflin Gyrocopter гингүүтээ 5 Phoenix-тэй тоглол What Biscos has in that offline. тэгж болох оо. Надад бол тэгж харагдаа л байна. 5. So yeah, Oracle was already banned. Is there another hero that has a Энэдэр мэдэр King was Queen үзэх нь байна шүү дээ. Бүр гаалгаал. Харин тийм ээ нэг эсрэг нэгийнх нь тэмцээн болоог байгаа юм лээ. would be pretty good? Yeah. Энэ араас юм шиг л ч те. Decent one. Not a hero we saw too much in the tournament, but still a very solid hero. It would actually leave them with almost no stuns on the side of TSM. Do you think that's a problem, or is Gyro so good that За тэсмийн баг. you don't really care about that? Not having stun, Gyro Myro юм бол Gyro-гоор зөхнө гэвэл Morphling л бандах бах та. I feel like just dispelling the surge is already gonna do a lot because Эсвэл өндөг зөхдөг Баатар. so Jag урсаа ч юм уу. Хүү, за өнөөдрийн анхны дурныг орж ирж байна. with a Lycan and a gyro you can just wait for Beast Coast to come to you instead. За Noxy Best Cast шүү гэж Цэнэглэлт явуулсан байна. За баярлалаа бро. Дөрнөш явуулсан баярлалаа. За Phantom SC бандж байгаад Mars-ыг тоосон. За 5-ын Mars орж ирж байгаа юм байна. Mars бол Gyrocopter гэсэн лэн явна. Нөгөө талдаа Phoenix Lycan-тай. Тэгэнгүүтээ голын зам Invoker гээд. За Tismin Draft бол өстой ranged милээ. Тэгэнгүүтээ дээрээс нь HP нөхдөг гэд. Лэний хувьд бол маш л давуутай нэлээ хатуу лэн болоод хувирчлаа да. За Beast Coast-ийн сүүлчийн сонголт юу байх вэ? Morphling аваад Gyrocopter-т нь хувилж болж гин. Үгүй гэвэл сайхан өндөг зөхдөг тийм Siflin авчиж бас болж гин. Яг уурсаа ч юм уу те. Эсвэл зүгээр Void аваад тоглолчих бас болно. Тэгээ Void гэхдээ өндөгтэй үед Void жоох хэцүү л байдгийн. 3 корн гуруулаа тийм том скил болчихож байгасан. Тэгээ Beast Coast-ыг хараад хар нэг тийм offline голын зам хоёр дээр хоёулын дээр нь яагаад ч нэг тийм амар танки батал аваад байна да энэ тэмцэн дээр. Угаасаа тэгдгэлтэй яг Primal Beast авангуудаа Mars-тай дарж марддаг л да. За Morphling оруулж Gyrod нь хөвлөө зөхиё л гэж байгаа юм байна. За. Өндөг хин зөхөх вүлээ. Өндөг зөхөх тал дээр жоох асуудалтай энэ Beast Coast. Тэгээ өндгийг ч зөхгүй байсан ч яах ч үлдээ хаяалгаар яваад. Тэндээ болохоор Darkseer task гүгээд Morphling Sizer гэж үгээд дээдлэн тэн дээр чинь Lycan-гийн эсрэг. Яа энэ дээр тэсэм ожих баха. Би энэ дээр ягаад ч Beast Coast-ын draft-нд нь итгэхгүй байна. Тэгээ Gene Park-ийн Morph гэхээр нэг амар Morphling гарч бүгдийн зохиод алчвал бас хэцүү л юм те. За харчлаа дөө. Сүүлчийн бороо юм уу?
Гарч харах гэхээр залхуу руу тэгээд манай залхуу гана. Тэгэхгүй сүүлчийн бороо гэж магадгүй шүү дээ. 2.5 hour map гарвал again donation нэ. За ойлголоо зэнглээ. Сум бол би тэсэм гэж бодож байна. Би тэсмийг лэндэ ялаад юм тэгээд тэрчгтэй тоглолтоо аваа гарч болов гэж бодох юм. Өчигдөр Gym Park-ийн морфлинг хожигдсон шүү дээ нэ. Би өчигдрийн тоглолтыг үзээгүй. Өчигдөр бол бүтэн унтсаар байгаа таарсан. Нөө уржигдэр кастлаад өглөө юу каст дуусаад тэгээд тэрчгтэй шууд хайрж унтаал. Тэгэл унтсаар гал таарсан. Тэрчгтэй ч гэжтэй гадуур бах ажил амжуулаа. Тэгээд дээрээс нэг юм бичээдсэн шүү дээ. Пэйж дээр би нэг юм бичээдсэн шүү дээ. Тэгэл тэр мэрийг биччихийтэл тэгэл өглөө болчихсон. Эхний 10 минут харж байгаа л бэтэ 50 да. 50 л да guys. 10 минут харахаар чинь тэгээд амар савлаад оодсон дээшээ доош яваад бүр юуч болчихдээ шүү дээ. Network нэгт морфгүйгээс хожигдсон л чинь Beast Coast хожиж болно л гэж. Beast Coast хожиж болно л доо. Тэгээ Beast Coast хожино гэвэл надад бол аимшигтай wall орж ирээд gyrocopter-ыг хувлаад icon-ыг хувлаад тэгээ нөгөө талаас Gym Park gyrocopter-т нь хувирж байгаа Phoenix-ийг цохингоо гол нь юу яадаг л да gyrocopter-т хувилчаар нэг давуу тал байдаг нь өндөг зохихдоо бусдыг нь зэрэг зохиод байж болно. Тэр талаараа давуу. Тэр талаараа ер нь бол давуу байдаг. Тэр тэргүү салаалаа зохих учраас тэгэл өндгийн зохихдоо бусдыг зохино л гэсэн үг шүү дээ. За гол нь task support-ыг юусаа харахгүй амар утсан. Би task-ыг яг яах хэлж мэдэхгүй л байна. Гаргадаг импакт нь бүгд гарах болов уу гэж таамаглаж байна да. За нийтлээ snowball-ыг авахулхандаа авахулахтаа гуталтай юм чи гүрийж гүүсээр хагаад л гараа авчих болоо да. За Stinger хойноос нь White Moon-ыг нилээ холгоод авлаа. За Gym Park ирсэн. Руу тактик мандарсан. Phoenix-ийг зогсон. Dispose хийсэн. Grenade хийсэн маа да. Гуталтай гарах хэвээр scope хий. За Arion-са First Blood Beast Coast талдаа Stinger дээр орж ирж байгаа. За position down First Blood аваад эхэлчлээ. Scope хилтэй үед бол тэнцээ амиа орлно гэсэн XP авч амжсан юм болов. Aris-а ойрхон явж ирсэндээ XP авсан аваагүй юу? Ариг нэ White Moon. White Moon нилээ ойрхон явж ирсэн. XP авч амжсан хэмжээгүй. F-Faro Beast аваарай. Гөө жоо. Morphling-тэй баг F-Faro аавна гэдэг чи яах вэ? Нөгөө талдаа Invoker байгаад байдаг. Үгүй би F-Faro-ыг тэсэм гэж бодож байна. Яагаад ч юм F-Faro тэсэм авах баха. Ер нь тэсэм энэ геймийг ер нь самрах баха гэж бодоод байна. Явж байгаа л Morphling-ийг л дийлхэ болол хожигчдгүй юм бол түүнээс энэ дээр бол тэсэм нэлээ надад дайгуулрагч. Icon бол ард нь Silencer-ыг бол очоо зохио алчин. Энэ гейм дээр Silencer Storage-ны 5-6 өгөх л ах. Daxa марксэр тэгээ дээрэс нь аренад боолгоод байдгүй юм бол. Түүнээс надад бол зүгээр юм шиг санагдаад шүү дээ. Дараагийн тоглолт каст гэх юм уу? Дараагийн тоглолтыг төлөвлөгөө өөрчлөгдөхгүй бол каст хийнэ бро. Нэг бол каст хийгээд эсвэл таг болчих юм уу? Болчих юм. Гурилдах юм агнаа. Юу вэ? Эцээ хаана гурилдаад байгаа юм бэ? Үгүй харин ч каст хийдэг штэ. Би гэж хүмүүс шиг сардаа 2 2 3 мороо тэгж юу яадаггүй штэ. Харин ч боломжоор каст хийгээл яваад байдсан штэ. Өчигдөр бол үнэхээр л яг хувийн амьдрал дээр нэг юу зайлшгүй шаардлага гараад өглөө нь каст тусаад тэгэл тэр ирчэндээ би нөгөө нэг хувийн асуудлаа шийдэх гэж гадуур явсаар байгаа л 3 4 ботсон. Тэгээд унтаж амжаагүй учраас очиод гэртээ очиод унтсан чинь шөнө 1 цагс ирж байгаа юм чи. Би яаж каст хийх вэ?
Угэнч. That's тэгээд хүн харах өнцгөл юм дөө. Баг ёо сардаа асж байгаа зурагт маань баг ихтэн үхээс багдана гэж би л бодохгүй байна уу. Энэ дуун зөрүүд нь надад тийг санагдаад нь эсвэл дуун зөрүүд юм санагдаад их юм. За last hit-ийн байдлаар gyrocopter дэргүүлж байгаа. Хойноос нь morphling Mars-тай. Дээр ч gyro бол угаасаа савх нь ойлгомжтой л доо. Найз нь Mars юм чинь sidekick дараад хайчин. Тэгээд gyrocopter ч өөрөө өстой жинхэнэ хаг зөх биш. HP-гээс нөхөд bonus damage-тэй. Тэгээд sidekick ч унтрахаа болцсон. Always. Хажууд нь үйл HP нөхөн холдоо авчвал зүгээр damage л орно гэтэргээл. Бидний sound байхгүй гинэ. За. Жоохон нэмчи. Инээс илүү нэмүүд л нэг цаатлын дуу ороод ирэх хаа. Дримлиг бол каст аваасаа байгаа. Би ч яг BetBoom Dacha дээр нэг амар ач холбогдол өгсөнгүү л дээ. Group stage дээр нэг өдөр асаагаад, playoff дээр нэг 2-3 өдөр асаагаад тэгээд BetBoom Dacha ч өөрөө тэгээд 8хан баг орж байгаа бас нэг тийм амар том мом биш. Зүгээр орж байгаа багууд нь л сонирхолтой болохоос нэг тийм ядаж 12 баг маг байсан бол бас сонирхолтой шүү дээ. 8 багч нь 2 групп хуваагдаад нэг тийм малцсан. За last word өгсөн харъя дээр. Stinger өөрөө нилээ хараас аваад байна. Бар шатаад өглөө. Шатаж өглөө. Харуулсан бороноор хүрчээ. За ингээд хоёр лэний давуу угаасаа тэсэмд байгаа. Ер нь хоёр ч гэлтгүй 3 лэний давуу. First kill хий Beast Ghost хийсэн. Beast Ghost дотроо бүр Stinger position 5 first хийсэн. Эхний киллийг. Dream-ийг хөөрхөн шагналын сантай байл шүү дээ. Dream-ийг чинь $1 сая шагналын сантай шүү дээ. Энэ жил за хөгж байгаа тэмцээнүүдээс өмнөх Dream-ийг чи бас $1 сая шагналын сан байсан. Хамгийн их шагналын сантай тэмцээн байгаа даа шүү дээ. Одоо TI хэд байх юм байгаа. Иргүш 10 жилийн ой мойн давтж байгаа гэдэг утгаараа нэг 40 сая мая орчим байх байлгүй дээ. За White Moon чи байгаль өгөх гэж оролдож байгаа Snowball-дод дуусгасан. Sacred-ийн kill болсон аюун шилний damage-ээр авчлаа. Sacred. Okay, we saw a courier here being killed. Jing Park's courier is dead. And the boots even 6 минутын power өндөр яаж шахах вүлээ? Маага 6 үрж амжааг байгаа. Дээрс Tasker-ын доороос Phoenix ирсэн. Тэсэмдэр стан жоох асуудалтай байна те. Rebound, өндөг, call snap, home гэмээсэл. За яг байж болох. Яг мууч ус биш юм байна. Beast Coast-оос ч юм болохоор Spear байгаа. Arena зоогоод хашч болж байна. Wall, vacuum, тэгснэ adaptive strike, task, snowball, walrus punch, ice shard-ны block. Яг үзээтэй лээ. Тэгээ хоёр талтай адилхан ялгаагүй юм байна дөө. Darks here doesn't really feel like a good matchup for the gyro, but they will engage. За тактийн дараа Тимадо төгсөн. Тэгээ Arcan курсоос онцсон байгаа даа. Ekros Davis таймингтай вакуумдж таарсан болов уу гэсэн чи арайч тэгсэнгөө. Яг саяны вакуум Phoenix дээр таарсан бол Phoenix бас унах байлаа. Ари. Арайч орцсонгөө вакуумд нь. Хай сарангоо. Арамэнд 1 миллион долларыг хөөрхөн энэ манайх нэр хаална. Хөөрхөн гэдэг чинь их л гэсэн утгатай биш юм уу гинэ. Хөөрхөн гэдэг чинь дундаж гэсэн утгатай өстэй. Би тэгж ойлгоод байна шүү дээ. Бас нэг хөөрхөн тэр хөөрхөн мөнгө байлаа шүү дээ. Тэгэхээр бас нэг тийм дунджаас нэг жоохон дээгүүр ч юм уу те. $1 сая гэдэг чинь бол Монгол мөнгөөр бол аимшигтэй их мөнгө өстэй. Сум хаашаа би сумыг тэсэм гэж бодсон. Эхний давалтыг. Манайхан ч хоорондоо бүр юу вэ гэд баг эртний танилуд чиг байна да. За Cosnet Tornado доор нэмт тавьсан. Last word нь сайлст болсон. Ekros таа юу?
Асуудал байхгүй. Аль талаасаа. No problem. Okay. As we do see Kasane. Forge Aero ялна гэж бодохгүй л байна. Гинэ. Яг би ч тэгээд өнгө төрхийг нь тоглолтын эхлэлд ерөнхийдөө хэлсэн дээ. Тэсэм ер нь дэндээ ялж гарч ирнэ. Тэгэл Overlord-ны таймингэн дээр Lycan Silencer-ыг ер нь бол шууд аална. Гол нь тэрнээс цаашаа яах вэ гэдгийг сонирн байгаа даа. Morphling яг нэг хөгжөө гараад ирвэл Тэсмийнхаа хариулт нь юу юм бол тоо л гэдэг сонирн байна да. And that's the problem with Mars. Like this hero, you want to like, especially if you're building Soul Ring, you're building phase boots. $1000 чинь Twitch short байхгүй юу? He's not a natural ganker or a natural space creator, right? You either needs to be TPing when they dive, or else feel a little. Яаж Twitch short байх юм? Static. Would you agree? Yeah, for sure. Амар баян шиг бичиж шүү дээ. Riyadh-ийн шагналын санд хүрэхгүй сте. Riyadh-ийн шагналч хэд байлаа? Гэхдээ Dream League ер нь амар өндөр шагналын сантай. Riyadh ч хэд Riyadh Masters те. Заавал дээр арена залж байгаа спирчлээ Invoker-ыг нь. За тактинд орсон Bright-д бол торнадо 2 бадар дээр ирсэн. Гэтэ тэр цаатлын нэг чодонд нь ашигтаад унаад өглөө. За дээрээс нь Vacuum Mago тэр цаана унж байгаа юм. Тимото өөрийнхөө илүүшнийг бүгдээр ингийн нийттэн зогсон ч гэсэн Arcane Curse Last Word-ны damage-ийг даахгүй юмсан хилээс 5-2. Хоёр support нь 6 үрж амжааг байгаад Тэсмийнхэн. Уг нь 6 үрж иш нэг юм болох гэдэг. Тэсэм тайминг дутаад байна. Very nice turn of events for Beast Coast. They kill the two most important heroes on TSM side. Тайминг дутаад байна. At the same time, when you play Mars mid, you don't really consider yourself that much of a win condition. За Snowball Adaptive Strike R-ынсаа. За Beast Coast хүчтэй байна оо. It's probably out of the meta, but Schofield wants to say other. За хоёр support нь яаж 6 өрөх юм бол доо. За Schofield дээр rebound хийж чадах нь үгүй юу? Rebound хийж оновчгүй. Энэ Marcy гэдэг бата жоохон сонирн болцсон rebound нь. Уучин бол гоё байсан. Хамгийн анх. Анх ингээд нэг creep ингээд ч юм уу ингээд creep гүйж ах ч юм уу, чи гүйж ах ч юм уу те. Ингээд өөрийнхөө хүн дээр ч юм ингээд дараад хийхээр дагаж явж байгаад буудаг байсан аахгүй юу? За тэрийг юу гэж тайлбарлах вэ? Яаж хэлэх вэ? За. Баярлалаа. Яг тайлбарлах гэж амар төвөгтэй юм байна. Dream League дээр Gods-ны гарах нэ. Харин тийм ээ. Топсон хүмүүс ихтэй харахыг амар хүсэж байгаа бохоо. За, Bright торнадо галцаа. За rebound зарнаад болсон. Spirit чадах нь үсэн. Dispose is God Rubik 2 чондор хийж байна. За White Moon-ыг арагч нь Spirit чадсан гэсэн Mago унж байгаа юм байна. Support нь 6 хөрөхгүй л байна да. За Stinger бол ингээд үхээд өгнө. Угаасаа Cassane хөөж байгаа л алчна. Амар амархан. Lycan гэдэг баатрын төлөөс PM Silencer гэх мэт баатрууд бол Lycan-д бол өстой яг л инээдэн байдаг. За 2000 network илүү хэлсэн. Энэ бол ерөөсө Gyrocopter-ийн угаасаа бүтэн импакт харагдаж байна. Network бол 6200-гээд айлгаас Swift-ээс бол нэг 400 орчим одоогоор илүү байна. Одоо энэс ч их болох боломжтой. За Scofield-ийг пинглээд байгаа да. Mago үрээд ирсэн. Ion Shield-ийн эффектийг оруулсан нэг Mago үрээд ирсэн. За Cosmix Invoker-ийн хувьд бол ингээ алга болчгоор HP-г нөхөд зогсчихдог. За голын зам дээр би өстө Cosmix Invoker-ийг тоглох амар дургу. Ер нь ямар ч ранкн дээр байсан. Яг нэг алчиидаа гэж хамаг тусыг нь жоохон холгож байгаа л. За одоо л яг алидаа гэхээр алга болцсон байж байгаа дүүрэн стол гараад ирдэг амар ядаргаатай. Магод юу тохиолдож байгаа гэж Invoker гэдэг баатарлаа ичж байгаа юм шүү. Магог. За Cassane дээр wall зааж байгаа л алчт юм байна. 3 баатын баг аюун шил орсон сая. I guess the eggs illusion of the gyrocopter, does it proc the eggs? Нөгөө том тэмцээн хизээх юм бэ? I think it does, but I could be 9 mistaken. сарын 18-нд.
Өнөөдөр ч 15 юм өстэй. 2-3 хоногийн дараа эхэлнэ. Dream League штэ том тэмцээч. За Jim Park харагдсан да. Double damage-тэй байгаа Braille явд. Темото ирсэн, Adot Strike өгсөн, Вэсэлсэн, rebound хийсэн, dispose хийсэн, Jim Park өгсөн. Манта гараад ирвэл арай ч ингэж амарх өгөхгүй. За ямар ч манта гарахаас өмнө тисмэс. Morphling-ийг лавныг унгаагаад авлаа Jim Park-ийг. За ангистер нэг 30 секунд Jim Park-ийн фарм байхгүй болчихж байгаа. За тэр хооронд Stinger гурвалжингаа стаклаад авч байгаа юм байна. Төрөөд аваарай гэд. Тийм үсгээ такс төлөх юм уу? Такс дээр нэвнэх юм бэ? Үгүй яах зүгээр л тийм утгатай. Donation явуул дансын шүү л гэсэн утгатай. Сарангой. Заавал donation явуулах шаардлага байхгүй. Хүсвэл гэж байгаа. За Overlord-ийн таймыг өгч ин доо. Одоо нэг 2-3 минут байхад л тэгээд Overlord-ийн таймыг гарч ирлээ дээ. За тэр үед Silencer яах вүлээ? Stinger Glimmer авч гинөө. Stinger бол Glimmer Force 2 л авч явах хэрэгтэй доо. Silencer гэдэг баатар. Үгүй болч. Dike-ыг хараад ёо гэл. Шууд л үхсэн л гэж орж ирэх хэрэгтэй. Sidekick Invoker-тэй даасан. Mago-г харах юм бол шууд дайрах гэдэг. Чоноо явуулсан, Wish авах гэж үзсэн. Mago дэшээ гарсан Facebook-тэй. Нилээн дажгүй хурдан. За White Mo. Mago барьж чадах уу? За Tornado ончвол тэгээд бүх зүйл гоё болно. Аренага задсан. Spirits оновчгүй Mago. За Mago ч үхэжтэй. За Tornado-с оновчгүй rebound хийсэн. Задгаа ууран задсан. Casano-гийн үед Ultimate дарсан. Shift-тэй дарсан. 20-нд дагаа яваад байгаа. Mago гайгүй. Scofield арт нарийн живцсэн байгаа даа. Unleash дарсан Mars-ийн донд зохиолоо зогссон байгаа даа. Scofield унсаа. Casano бүгдийг хөөж ална гэнэ. За эвгүй штэ. Хамаагүй урагшд бол wall-ийн эффект орж ирээд эвгүүт нэгсэн 3 стаклцсан байсан том jungle-ыг нь Pismийнхаа орж ирээд Sweet-гээ авчлаа. Тематагийн үед бол Critical-тай, Falcon Blade-тэй араас нь Agnim авахгүй 400 хүн голд дутуу явж байгаа юм байна. Темадо. Аналистууд гейминг тэсэм хожин л гиндэ гинэ. Надтай бол адилхан л бодож байгаа юм байна. Gatmago ягаад юм муу нэтвортой байгаад наа. Харамлах зай алга нэгт. Хоёрт лэндэ жоохон тааруу явсан Invoker эсрэг. За 3 дахь шалтгаан гэвэл ер нь тэгээд фармдах цай байхгүй байна гэдэг чинь лэнд гарч ирнэ гэдэг чинь ер нь үхнэ л гэсэн үг шүү дээ. Ер нь бол тийм л утгатай. Тэгээ Mars ч өөрөө Spear Gotrip гэд 1-2 дугаар скиллээр фармладаг байтар болохоор тийм ч бас хурдан фармлаад байж чадах. Одоо ингээд дахиад лэнд гараад ирсэн. Өөр фармлах цай алгалтай энэ үнд. Mago дахиад өгөхгүй өгтгүй махад хөөгдөнд одоо эндээс. Яа, арена 5 секунд байдаг. Spear нь унссан байгаа. За ууранд Spear оновчтой. Вэсэлсэн байгаа. Tornado өгтүүлээд тавьсан. Дахиад импт орон тавьсан. Rebound орж ирсэн. Оновчгүй Mago. Дахиад Spirit нь Side-Strike тавьсан. Яг хажуугаар нь зурж байна. За. Темата ирээ зөхөө алчих юм байна. За Gyrocopter-ийн тайминг эхэлсэн. Overlord-тойгоо тэрэгцээ гарч ирж байгаа. Pismes. Энэ хүчтэй таймингийг Beast Coast яаж давах вэ? Яг энэ тайминг одоо амар хүчтэй орж ирнэ. Overlord тэр нэмэх нь Agnim Critical-тай Gyrocopter. Хэцүү дээ. Энэ таймингийг давна гэдэг маш хэцүү байх хэвээр. Noxy ямар хөлдөр тоглолт юм? Дөрөв дээр эсвэл it really feels like these Mars first picks just not really helping them as much as they would have liked. Yeah, they really need to make some magic happen with this Blink Dagger. They do have all of their ultimates, including the global. So if they could maybe use it to get a kill onto Brio or Tomato, that could be really nice for them. But those are hard kills to get. They definitely are. TSM, they are pretty spread up around the map, so Beast Coast, they could potentially find one pick off here, but this is a big investment in time. They're already sending about 2 to 3 heroes here as TSM does go up the high ground, camping that ward. Timadu is all by himself, but has a couple of wards to defend himself. It's probably not really going to be collapsed upon. It is Parker. За гол акшн болох нь дээ. За Jim Parker-д бол Manta-тай BKB-гээ шивтэлцээ явж байгаа. За White Moon BR болсон. Mago ардаас нь бэлэгтэй дарина Spirit авах боломжтой. Ай-Shark-ын блок орцсон байгаа. Across аргаш нь Spirit-сэн. Пүүг Walrus Punch-ын тэр агаар дээр нь савлаа.
Аренагаа босгосон оновчтой глобал дарцсан байгаа. Хүнээ аварна гэдэг төвхтэй. Яагаад хан мөргөд байгааг нь ойлгохгүй байна. Ямар тач Брайлын хувьд хан мөргөд байгаа. За Флакандра бүгдийн зохиол шийдсэн өндөг дарагдсан байгаа. Торнод орж ирсэн таймingтэй өндөг задрах боломжтой гэсэн веб формыг Jim Park мантага дараад уурныг нь диспелдээд гараа явсан. Спир Касана дээр нэг чоныг нэг модон зооцсон байгаад байдаг. Магогийн хувьд бол өгөх нь ойлгомжтой болсон. 18 4000 network илүү тийсэн. За яг энэ таймингийг л яриад байгаа да. Энэ тайминг дээр нь өөрөөсөө дай хийлээ. Beast Coast. Үсээд үсэм нүзүүгээр нь аваад 2 удаа алдчихлаа. Мик опсоо нөө сая юм яриаггүй. Тэгээ мик хаачаад эргээ орчих. Сарангоогоос Яно гэдэг залуу гинэ. Оо байж байгаарай. Энд акшн болоод тэнд дөнөш ороод ирсэн байна. Өөх. Сарангоогоос дөнөш орж ирсэн шүү дээ. Өөх 50,000 төгрөг шүү дээ. Oh my god. Окей. Ямар гоё утгатай, ямар гоё дөнөш юм бэ. Thank you. Баярлалаа Сарангоо. Өөх. Are you seeing it here? Yeah, I think there is a black bar at the bottom and the right. Nah, I'm joking. Тань Рошонна. Тэмээд авнаа. Рошон эц. Инокиг дадлахгүй хож гарахгүй байна да гинэ. Летер Beast Coast хустан даа гинэ. Гол нь лет гарах уу гэдэг л асуулт байна да санчаа. Лет гарах уу гэдгийг сонирн байгаад шүү дээ. За ингээд өнөөдрийн 2 дахь тоног 17 цаг 49 минут 42 секундэд Сарангоогоос орж ирсэн байна. Миний цөөхөө үед эмгтэй үдгчтэй маань нэг гэж би ойлгоод байгаа шүү дээ. Лет гаргаж чадах нь байна. Оо яг зөв. Миний эснийг яг давтаад хэлчихлээ энэ чинь. Бодох гэдэг хүн амьдөө дүүдээ. Орой доног манай хувийн амьдралаа би ч бас хувийн амьдралаа амжуулж чадахгүй л яваад байна яг үнэндээ. Тэгэл айл нь боломжоор каст тэгэл яваад байна. Yeah, we all have been wrong before. Beast Coast they Чадлаараа каст тэгэл have a plan and so far this game is not out of Dream League дээр at least according to өдрөө алдахгүй өдрөө алгасахгүй бөөндөө явчихсан ингээл what's the next ярилцаад байгаа. За та Маго харсаа вэсэлсэн. Торнадо орж ирсэн аркан курс оруулах гэсэн эффект оновчгүй болсон. Rebound оновчтой болсон. За өгөж. Аандаж таарсан зүгээр диспоз тэгэл алчих юм дээр. За Stinger бол угаасаа бурхны орондоо явах хэвээр. Snow болцсон. Хамт амиа орлоо гэж байгаа. Sacred ард унсан. За Stinger үгсээ. Task-ийн хувьд бол билигтэйгээр авцсан. Хасах 3. За 13.8 7000 network илүү тийсэн. 6-2-оос 8-10 FR алдчихлаа гэнэ. Би хэлсэн шүү дээ. Тэрүүн хин FR юу яагаад байлаа? Хин байлаа. Акцаа байлуу. FR-ыг би юу Beast Coast авчаасаа гэдсэн чи акцаа байлуу тий. those heroes just farm way faster than pretty much any other hero. It doesn't matter that Ийм драфтан дээр угаасаа FR бол тэсмэрүү гэлтэй. but За эргээ харсан. Ари өндгөө дарах уу яах вэ? Брайль хүрээд ирсэн. Мантага дарцсан. Jim Park. BKB-тэй гайгүй. BKB-г дарсан. Брайль дахиад алга болж чадах уу? Web форматууд strike TP out хийх оролдлого амжилттай. Амжилттай басаа. Өчигдөр яав гинэ. Яг наасал. За өнөөдөр ингээд 6 дахь орж ирж гинэ. Хэдхэн орж ирж байна. Өчигдөр онццоо. Тэгжэл хэлээ да. Яг хол юмрууд яах вэ? Тийм тий анхтай тэгжсэн ш нэрээ. Сарангоо сонсч нь өнөөр баярлсан шүү. Би сая яг чамд донеш явуулж байгаад арагшаага найфтай юм ирээд донеш тэгээс анзаарахгүй өнгөрчжээ. Дахиад нэг дуурахчээ дөө. Оо. Яг ийм донеш орж ирсэн шүү guys. Хараад аваарай. За 20 минутад tournament-ыг алдчих байна. За дахиад donation дуурж байна. Инх хоёроос орж ирж байна. No caption гэдэг утгатай. Donation орж ирж байна. За Sacred-ийн чи импэнд оногдоод mana асуудлаас 280 ман rebound нэр ямар гоё таймingтай vacuum. За хандаж dispose хойш наваа шийдцээ. Урд нь өгтөлөө сайсаг тавьсан оновчгүй гэрнэдэлсэн бүр нийтэлж байна. Arcane Curse last word Stinger хүнээ өмөрсөн. White Moon бол айж байгаа. Ай яад гэж байна.
he is now in the mid side. And I mean, look at those Lycan creeps just doing so much damage. Timado shows up as well. And this is looking... Ах, яста. Timado has a satanic now as well. Already has half of BKB. I have no idea how they За турнид орж ирсэн. Jim Park гарна. High ground-ыг одоо цохино. Одоо яаж чадахгүй дээ. Beast Coast нэр ялцгүй н Overlord Gyrocopter-ийн Agnimted timing хоёр зэрэгцээ гараад ирэхээр яаж чадахгүй л дээ. Одоо нэг Guardian Greaves pipe-тай бол тэгэл тэсэм одоо өгөхгүй шүү дээ. Нэг Greaves-тэй нэг pipe of the insight-тай бол за тэгэл дуусаа. Darkness Spirit нь тэгээд яах вүлээ? Arena задарсан. Walrus Punch цогцсон байгаа. Jim Park орж Gyrocopter-т нөрж байгаа бүгдийн зохисон ч no damage. Damage байдгүй. Scofield өгöd өгсөн. Timado бол бүгдийн зохиж аална гэсэн. Rebound орж ирсэн. Timadoгийн double kill дуурсан. Mega kill. Vacuum бол 3 баатар дээр. За Bright өөрийгөө харж гинөө. Маш удаан болцсон байгаа. За triple kill Timado GG-гээ битсэн. Дийлэхгүй. За. 23 дахь минутан дээр тэсэм. Best of 3 зурлын ихний map-ыг авч байна guys. Welcome гинэ. Автомал. If you're a TSM fan, it is them that take game 1 in style. And I gotta say, we saw the draft. We pretty much expected something like this. The first 5 to 10 minutes were decent for Beast Coast, but it's tough, right? What do you think of the meta that we have right now, where it honestly feels so hard to be inventive when these meta heroes are so dominant? Yeah, I feel like you can maybe play around like 1 or 2 of the meta. За яг л бодсны дагуу л юм болоод өнгөрчлөө. Өөсөө саяны таймингийг яаж давах вэ гэдэг нь асуудал байсан да. Сүүлдээ морф авдаг зүг байсан уу гэдэг л асуулт байгаа даа. Морфос илүү амар эрт онлайн болдог. Яг тэр нэг Overlord-ны таймингийн дээр нь дагаад хүчтэй болдог нэг team battle авах хэрэгтэй байсан баха. Тэр үгүйсээ team battle байхгүй л дээ. Юу ч авмаар юм. Яг ясэм нэрэ драфтан дээр одоо үлдсэн баатрууд энэ бодохоор. Void авъя гэхээр Chrono-ийг л нэг дан аваад авахгүй бол тэгээд угаасаа бүр иннээс ч ирт хожигдно. Яг Blood авал авч болох л. Lycan дээр нь Raptor зоож хаяал тэгээд тэгэл ер нь хотлаа л тоо. Монгол ордгоо тэмцээн юм уу? Тэ энэ тэмцээнд Монгол байхгүй. Энийний араас явах тэр Dream League гэх тэмцээн байгаа. Тэрэнд бас Монгол байхгүй. Одоо Нармангийн орж байгаа нэг тэмцээн л байгаа да. Өөр тэмцээн байхгүй дээ. Монголтой тэмцээн. Сарангой. Эсэмдэр хом шаач ихээр зориг дотоод байх юм уу гэх. Сая бол би яг л хэлээл байжсэн. Сая тэгээд тэгэхээр намайг даах хүн байсан бол дагсан л байх гэж найдаж чинь да. Мэдлэгөө тоглоом 2 спорт авах хэрэгтэй юм шүү. Сая нөө драфт нь ихтэй жоохон сони эхэлсэн юм аа. East Coast Марса аваад ихэлсэн. Тэгснэ task авангууд л би жоохон сонирн болоод байцсан. Task авахаар task угаасаа жоохон худал да. Нөө нэгэн цаг үед хүчтэй байсан шиг одоо тийм биш болцсон шүү дээ. Ер нь жоохон худлаа. Цэн байгаа. Энэ зүгээр диспос хийгээд алчихгүй аим сонио. Яагаад амдаж таарсан юм бол? Өөдөртөө яана гэж хэлэхгүй юм байна дөө. Гэхдээ тэгэл тэр чин тохоо үедээ гарсан нөгөө нэг тохоо үедээ гарсан нөгөө сэтгэлээс гарсан л акшн болохоор ер нь айгу ховрол тохио баха та надаас тийм юуч. Заримдаа бол яг учир утгагүй яг тэгж өгс ойрлохоос сонголтгүй таараа. Заримдаа бол тэгэл хараа сууж итэл дуусчихсан шүү дээ. If they actually stomp Biscos here in a 2-0, do you think they have a chance to take it all? I think so. If they keep playing like this, I definitely think they can beat Secret too. Gaming are still very, very strong though. I feel like they can just deal with anything, and they have the kind of players and flexibility to maybe deal with a lineup like this, or maybe just the wits to not give the enemy team Gyro and Invoker. But first they have to fully defend West Coast, because maybe this first game was just a fluke. Yeah, that is true. I think this draft was very Beast Coasty, but
as a team, you need to be able to understand when your opponent aren't as good. And I'm sure they can play other heroes. They just went full comfort on the side of Biscos. I think it's time to maybe flip the switch, flip the script. And I'm sure they can do that. But looking at the stats, who's your MVP? Well, тэрийг устгасан. My history. Tomato is definitely up there. I feel like Bryle did My history-го бичиж байгаа. Тэгээд устгацоо. Тэгээ хүмүүс жоохон зарим нэг хүмүүс ууралж муурлаад нэг тийм байгаад салахаар. Ер нь тэгээд за нэрээ хувийн амьдрал ер нь дэмий ч юм уу шүү дээ. Устгацоо. Тэр чи яг миний 5 6 дугаар анги дээр явж илоо. Тэ? Тэр устгасан. YouTube байхгүй. YouTube байгаа. ABC Sports гэдэг YouTube байгаа. За эсвэл байвал болох байсан юм шүү. Эсвэл нөө. Эсвэл байлоо гол нь драфтн дээр. Бандтсан байгаагүй юу? Гол нь байсан уу гэдэг байгаа даа. Medusa байж бол. Надад бол дуусаад ажгүй санагдчихл байсан. He just farmed his way into this game and once you get together with TSM it's just impossible to stop that train. So nicely done here. I think this Гол нь драфтн дээр хэн байсан бэ? Үлдсэн бэ гэсэн ч тийм. Tomato maybe getting the MVP but the MVP is really everyone from TSM as this is game 1 guys. We are now done with that game 1. Do you feel like moving forward here for Biscos? What is probably like Энэ хүн амьд байсан юм уу те? Focus on. It's very hard to really fix mistakes with such a short time frame. But if you had to choose one Хуучны үзэгчд орж ирсэн ч сонир санагдчих шүү. Нэг хэсэг үздэг байсан хүмүүс маань алга болцсон байж байгаа. Эргээд одоо намайг одоо уулзчих юм. Oh. If you do this really complex move where you like move the mouse pointer towards the gyrocopter in the banning phase. Хай дэлгүүр өгөх юм уу нэ? This button it's the left mouse. Мэдгүй. And then you click ban hero. Критиксэн жоохон мөн бистэй. Тэ? Then you can already avoid a lot of the hardship from the previous game. So that would be my tip. Шууд орж ирснээр дэлгүүр асуудаг. I think if they do that they're gonna have more of a chance. All right. Some top tier plays here. Bum bum bum. Hopefully they're not watching the stream, but I think they will probably do that because that gyrocopter looked unstoppable. Guys, we're gonna go on break, but don't you worry. Game 2 between Biscos and TSM. Маргааш 6 гэж завтай болох уу гинэ. Маргаашийн каст чи юу лээ? Тэ. Дараад болох хаа. Би энэ дуунаас нь залхаж шүү. Шэр хийдэг. Guys, шенгэ шэрлэр гинэ. Найп биш юм чи шэрлэхгүй гэсэн чинь түрүүний хүн. Тэгэхээр би заал гэсэн. Facebook үздэг болохоор сая л мэдлээ шүү дээ гинэ. А тэгж байгаа л жахаагийнхаа дараа юу яа да. Дэлгүүрийг өгье дөө. Тэгж жагаад. Hi. Yes. It's hi. Hello. Нөгөө нэг амар дуунда тавьж нэггүй аа. Нэг жоохон юу муу тавьж авахгүй л. Багтаа тавьж авахгүй л. Тэр нэг тийм хэрүүл болсон байл. Ботсон байлээ ч гэжтэй. Тэгэхээр Dota-ны мэдээлэл хүрэг
тийм бах гэж бодсон чи юу тэнийг юм бичээд байгаа маяга ингээд нэг хүн бас уурлаад л юм. Өөрийнхөө орон зай дээр өөр хүн загнуулахаас жоохон сонирхол юм бэл. Уг нь яг л миний өөрийн л орон зай юм байгаа. Тэгээд гэсэн чинь хүмүүс төсөндөл хүмүүс орж загнааллаа. Тэгэл Dota-ны юм бичих үедээ бичсэн. Тэгээд Dota-ны мэдээ байхгүй бол бас бичихгүй шүү дээ. Байхгүй мэдээг одоо зохиож бичих нь цаашийн. Тэгэл янз л байдаг шүү дээ. Тэгэл хүмүүс тэгэл янз л харах юм дөө. Зарим нь болохоор тэгэл хувийн юм зумаа бичгээр гоё хүлээж авна. Зарим нь болохоор хувийн юмаа бичгээр ямар тэрний юм бичээд байгаа ингэж хүлээж авна. Тэгэл харах өнцгөл ах юм. Хаяа бол үнэхээр л Dota-ны мэдээлэл байдгүй. Тэгэл ямар сонирхолгүй мэдээлэл байлаа гэж бодоход тэрийг ямар бичлэлтэй энэ биш. Янз л байдаг да. Нөгөө гүрүү ахтар явдаг гэсэн доо ганц тавьчихгүй. Тэгээд одоо юугийн тавих уу гэдэг шиг. Та нар даарч нь би бүрийн чи хөлтлээ. Чи яс North юм уу бэ гэх? Тэгээд устгацсан байсан. Ер нь одоо дахиж тийм хувийн юм бичихгүй. Ойлгох хүмүүст нь бол гоё юм бэл. Ойлгохгүй хүмүүст нь бол амар тэнэг хүлээж авчлаа. Хүүштэй байсан. Яг юу яриад байгаа юм бол гэж та дахаар толгой байдаг ш. Үг нь надтай холбоотой байхгүй юу? Эсэ. За бро first blood таах уу 20k. First blood уу? First blood-ыг би beast cost гэж бодож байна. Тэгээ draft харж ижил хэлэн дээ. За. First blood beast cost гэж бодож байна. Гэрэл дээр нэр пэйж даахгүй ч одоо л дагдаг болж байгаа бах те. Нэг хувийн юм л болсон. Тэрийг л яриад. Наа чи или бата постууд ордон шүү нэр анхааруулчаа. You was touching my soul. That's how you go so sad. Me on the touch. Газ яваад хоёр тэгдчихсэн. Beast Coast тэсэн мөр одоо аль нь авчих юм манд ямар авах гэж. Энэ мөн Lego-ны юу жижиг анимашн энийг өстө наснасаа олон үзчихлээ шүү. Цээжлэхэр боллоо шүү. Энэний араас ийм үг гарч ирнэ гэдэг.
Нэг болох хэвээр шүү дээ гинэ. Би бол хоёр тэгдээ дараагийн тоглолт нь шууд эхлэсэй л гэж бодож байна. Би бол Team Secret Gaming хоёрыг л үзэхийг хүсэж байна. Secret ягаад ч юм gaming-ийг хожих юм санагдаад. Ямар ч гэсэн нэг тоглолт бол авах л баг. Сумайлын хаг зөхөд нэг тоглолт авах л баг. Яг 2-1-ээр хожих уу гэдэг нь. Эсвэл gaming бүр машинчт юм болоос. Энэ тэмцээнд гол нь gaming-тэй өрсөлдөх баг хаалга л да. Ингээ харахаар. Gaming-ийн дотог гүйцэтгэх багч харагдахгүй л да. Gaming өөрсдөө давж шийдээд байгаа болохоос. Дотоод драфт хийсэн байж ижил хаалаад байгаа. Габи мундаг болцоо байлаа шүү дээ. Габи сайн байлээ. Ер нь Entity угаасаа сайн байлээ. Тэгээд ер нь ингээд бодоход Team Liquid, Gaming, Tundra тэгээд юу вэ? Тэ ер нь ингээд яг нэг бүстэй эхний 3-4-т нь байдаг багууд нь ирэхээ авчихаар араас нь Regional Qualifier дээр уусаа Entity, Quest Mist авах нь ч ойлгомжтой байсан л да. Ер нь бол жохон л Dota гадралдаг үздэг хүн болоо ус тэрийг бол уусаа таахад аюу амархан л байсан л да. Хомчуудтайгаа үзэхээр тэгээ шаргээд юм дөө. Secret хожиж штэ нэ. Харин мэдхгүй. Наад зүгээр тэгс санагдаад байгаа болохоос Secret-ийг хожиж чадах юм болоо да. Тэгээ би нүг Secret-ийг Beast Coast-тэй хийдэг тоглолтын үзчихэд итгэл төрсөн л доо. Ягаад ч юм нэг gaming-ийг хожиж чадах юм шиг санагдаад байгаа. Гэтэ gaming чинь gaming шүү дээ. Gaming чинь Beast Coast биш шүү дээ. Spirit юу гэж? Spirit юу гэж? Би зүгээр хожны нийтгэж байгаа гинэ. Амар эвгүй яриад сандлаа би амар дээшлүүлсэн юм шүү. Тааш тонгоож ирээдсэн. Жохо тухтай сууж мөхгүй л ядарна шүү дээ. E-sport нэвсгтээ нэвснэр манай бисиг онцолсон байлээ. Abyss Sports залуучдын донд хамгийн тухтай бисээ гэдгээр нь алдартай байгаа энэ гээд онцлсон байл. Хальтарж уншсан шүү дээ. Энэ жил манай баг авраг авна PSG ээлжтэй гинэ. Яатрах. Abyss гэж хаана юм бро? Хорол. Энэ хаана энэ Noxy? Хэдэн давхар лайв яваад байгаа. Хэдэн пэйж дээр гэх юм уу? 2 пэйж нэг YouTube дээр явж байгаа гэл тий. Хоролт байдсан шүү. Abyss. Азуры TI champion. What the fuck? Гүү шүү явах. Азуры бол group stage тест авахгүй шүү нэрээ. Үнэн л хэл. Ийм уддаг үлээ гинэ. Жохон л удаад байна. Одоо орж ирэх хаа. Ороод ирлээ шүү. Hello, we are back with BetBoom Dacha. Abyss аргагүй тухтай юм лээ гинэ. Тухтай. Game number 2 between TSM and Beast Coast is about to start. YouTube дээр Abyss Sports, Facebook дээр болохоор 1x Tokyo, Noxy гэдэг мини пэйж гэдэг ингээд 3 газар явж байгаа лайв. What do you in terms of like heroes banned and picked? Тим хаяг байдгүй юм да 3-4 бисэнд бүгдийн л мэдтiin дагна. Энэ 10,000 нэрийг өнгөрөөд шүлэндөө байдэн штэ. За шүлэндөө жоохон өнгөрөө заяо. ертөнцийн зүгээр баруун тишгээ яваад тэнгүүд сансар центр гэдэг байгаа. Доороо GS25-тай энэ хажуу талд чи юу гэдэг лээ? Ямар ч бас яг явгууны замын гарцаа яг хажууханд байд юм аа. Тэрний дөрөв давхарт
ABC Sports-ыг яваа. Дээдэлта юутай? Фитнестэй. Тэрний дээр PUBG л Crackage л нэг юм байт юм лээ. Би тийш орж үзээгүй. Нэг давхартаа GS-тэй, 2 3 давхартаа дэлгүр мэлгүртэй тим газар байгаа. Энэ жилийн TI 5 дэх үү гинэ. Йоо, тэр манай хүн явж штэ. FI God штэ bro. God байсан л гэж ярих нь зөв баха да bro. Okay. Yeah, I think they did ban Beastmaster as well for Beast Coast. So now Beastmaster is still available in the pool. That NP is still available in the pool. Maybe they can ban one, pick the other. Стрим хаанаас явж байгаа? Abyss-аас явж байна bro. So the Razor ban first phase. За тисмэс Stormbreaker Gyrocopter дүү Mars гэ. За өөрсдөө банк ер нь бол баатрыг бандсан байна. Эхний сонголт Beast Coast талтай байсан учраас. Тэгсэн чи Beast Coast-оос голын замын Invoker-ыг Brightly Invoker-ыг бандаад. За дээрээс нь White Moon Winchpool авч магадгүй гэж бандаад. Razor бандаад. За Razor бандж байгаа дэр нь бол Свен оруулж ирж байгаа юм байна. За ингэснээр Gym Park Свен. За тэнгуут нь тисмэс Beastmaster гээд ерөнхийдөө бол BKB control оруулж ирж байгаа гэсэн үг. Касаныгийн Beastmaster орж ирсэн. За Beast Coast-оос ч Batrider бандаад эхлэх чинь яах гэж байгаа вэ? Dispel-дэг батар авахгүй гэж байгаа юм байна те. Өөрөөсөө тэрийн оруулж ирэх гээд байна уу? Тэрийн орж ирж магадгүй санагдах юм. За Shadow юм уу? Бандсан ST. ST бандж байна. Йоо, энэ наад чиг сууж шít. Магадгүй хоошго нааж малцсан. За тисмэс Grimstroke бандж байгаа Pangler сонгосоо. Soulbind тэгээд Pango-гийн ролик тандар дээр нь холбоо ичдэг. Тэгэхээр өнгөрч чадхаа болждаг. Тэгээд дээрээс нь угаасаа Grim-ийн Inks байл нөө дардаг болсон учраас хүчтэй байгаад байгаа. Тэгээ ерөнхийдөө бол бандж байгаад Pango сонгож байгаа юм байна. За Beast Coast талдаа. За Arena ёстой гоё. Mars байхгүй те. Pango-гийн эсрэг Arena ёстой гоё юм даа гэнэ. За Trent Beast Coast давсан л гэж орж ирж байна да. Яг ч юм Trent бол одоо гоё л харагдаж байна. Pango-гийн эсрэгч гоё, Tower хамгаална. Tower төвөрхтэй сайн гэд. За Mars-тэй sidekick дарна Свен дээр. За энэ Mars гэдэг сонголт ирнэ. NASA талдаа нэлээд орж ирээд нүгөө юу? За би чи юу лээ First Blood-ыг Beast Coast гэж хэлсэн байгаа те. Свентэй Mars-тэй за одоогор бол First авах потенциалтай л харагдаж байна. Бонтер үн дээр л очиж өгчдөг юм бол. За дагах сонголт нь юу авах юм бол доо. Pango зогсоодог нэг комбот баатртай байхгүй болохгүй юм байна да. Pangler free roll-доо тавилж байгаа хэцүү л байдаг юм да. Эсвэл Enchantress Center аваад унтраах юм уу? Shield Crash-ных нь эффектийг нь. Унтрааж болох л лээ. Энд ч оруулж Борыг нь уруулна. За Rubik-тэй болсон Parameter-ыг нь авна гэж байгаа. Энэ ихтэй гоё байж чадах уу. За надад бол тисэм дээр Disruptor гэдэг сонголгоо ярагдаж байна. Угаасаа Mars-тэй Свентэй өөрсдөө орж ирдэг учраас ухтаа тавьдаг те. Skill гоё ярагдаж байна. Үгүй гэвэл Sky Silencer хавцаа бас дайжгүй. Silence-тад гүйчж болж юм. Parameter Order Mystic Flare унгаагаа тоглож болж байна. Эсвэл LC Missy-тэй бас байж болно. За Trent сонгосон тисмэс Beast Coast-д ер нь алтгаас өмнө авчийл гэж байгаа бах. Угаасаа Beast Coast тэглэж авахгүй л дээ. Тисмийн хувьд бол ер нь бол нэг бол Trent-ийг банддаг эсвэл авдаг юм байлээ. Хамаг гомдоо бол уучлаарай бэ гинүү? Тэгэхгүй юу гэж юм лээ. За тисмийн хувьд бол BKB control 2 ширхэг болсон. Parameter өвж. За нэмэх нэг сонголт найж ус prop гинэ. За 4-ийн натур 5-ийн Trent-тэй. За ranged carry орж ирэхэндээ. За тисмилийн дахиад гоё болсон доо. Дахиад гоё харагдаад эхэллээ. За Primal Beast оруулаад ирүүл яа гэм Beast Coast.
They have so much global. Али first blood авахар нэг потенциалтай нэг оруулаад хач Storm Spirit. За. За лэндэ дайчгүй. Пангогийн эсрэг. Эмбер жоохон нэр павцсан учраас угаасаа Storm дарах нь угаасаа зөв л дөө. Тэгээ 6 өрхөөс өмнө натурд үгсэн л гэж орж ирж байна да. Quantum Blade-тэй гарахгүй бол болохгүй. Жох асуудалтай л. Натур лэндэ яг юу идэгэр бол лэндэ юу мэдэх гэхээсээ илүү захын лэнүүд нэг тийм бусад лэнийгээ самардаг баатар болчиход байгаа ш. Телепортейшн хийгээ буухта бонус дэмэж аван тэгээд Sprout-ын дэмэжтэй. Хоёр левел хүрэх юм бол ер нь бол нөгөө хоёр лэнд амар дарамттай. Яг л нөгөө Science Track тавьдаг инвокертэй ер нь бол төстэй. Сэтгэл зүйд жоохон дарамттай гэх юм уу? За Templar Assassin бандаж байна Beast Ghost. Siflane Templar орж ирвэл дийлэхгүй гэж үү? Нэр юм уу? Марсидэ үж Templar-аас хайж ийн гэж үү? За Tismas Dark Seer надад шууд би бол Beast Ghost-ыг бодохдоо Terror Blade дээр нэмэх нь Troll ч юм уу тэгж бандах байсан гэж би бодоод байгаа юм. Би бол одоо Tism дээр Troll орж ирвэл гайхгүй. Troll ороод ирэх юм бол Marsi яаж чадахгүй, Rubik яаж чадахгүй, эсвэл угаасаа match up дутуу мэдгүй. Яагаад Troll биш гэж why not? Надад бол Troll бол амар л гэж. За Slark угаасаа free. Templar банддаг илүү л зандаа. Slark Troll гэж бандах байсан да. За Beast Ghost нэг л хажигдсан л юм санагдав авчичнэ. Банга ямар хачи гээд наа. Тэнд Batrider яах гэж бандсан Rubik авах байсан бол Dacha-г нь хулгайлж болно шүү дээ. За Beast Ghost-ийн сүүлээс сонгоод offline Batr орж ирнэ. Primal Beast. Надад бол тэгж л бодогч. Хамгийн дайжгүй сонголт. Эсвэл Tide. За Timber сав. Timber гоё юм байна. Natur эсрэг гоё, Trinity эсрэг гоё, Beastmaster эсрэг гоё гээд. Trinity угаасаа гоё юм байна. Tismas Troll Blood Урсаа Урсаа хотод лэндэ алуулна. Тэгээ гайманда исвэнээс өгөхсөр исвэн дээр айтмаг үүсэхгүй хэцүүд нь. Meteus яах вүлээ? Monkey дарчгаар чи яах вүлээ? Бас хэцүү мó. За Troll юм шүү дээ. Drew хотлаа хаа бро. Storm орж ирнэ, Marsi орж ирнэ, Timber ороод ирнэ, Sven Blink-тэй орж ирнэ гээд Drew юу н амьдрахгүй хаа. Drew-с илүү надад Troll юм уу, TB би хавцаар хамаагүй дээр юм болов уу гэж бодчих. Баг үсэрдэг Батар эсрэг Drew мөрөөмитийн амиа аргасаж чаддаг Батрууд хэцүү байд юм тоглоход. Position эзлэхээс эхлээл position-ыг нэг жоохон буруу эзэлчихвэл тэгэл үхээд өгнө амар төвхтэй. Хөгжиж амжааг байхад Sven гараад ирнэ. Эсвэл жинхэнэ Siflane like аваад Beastmaster like ингээд хоёр overlord гаргаж ирээ тоглолоо. Энэ шиг. Monkey за миний хэлснээр л авчлаа. Лэний ял хэл гэж байгаа юм байна. Timber-т ялагдахгүй л гэж байгаа юм байна л да. Troll авчаар яагаад гэдэг Troll шиг яа Trolling game л шүү дээ. Troll бүгдийг ална шүү дээ. Ганц Timber-ыг л барахгүй. Тэгээ still Timber-ыг алдаг л болно шүү дээ. Oh my god. Надад бол одоо ингээ Monkey авахаар над Beast Ghost ялах юм шиг санагдаад байна. Одоо бол. Лэндэ л амар анхаарчлаа да тэсэм. Лэндэ анхаарсныхаа шанг хүртгэл байх да. Одоо бол над Beast Ghost тоцсон юм шиг харагдаж байна. Сүүлийн сонголт Monkey хараад над худлаа юм санагдаад байна. Timber-ыг Лэндэ ялж чадах ч гэсэн Gaimin-да айгу хэцүү л тоглох байх да. That's Sven, a hero that very rarely loses. So Jim Park, for the most part, seems to be that shining
Би капитан байсан бол алиг трол авчгаал гэх байсан да. Анар 6 настай, өнөр 4 настай. Харин болроо энэ хоёрын насны нийлбэрт тэнцвэр настай бол наран хэд настай вэ? The Nature's Prophet he played against 9 Pandas Юу was наран insanely strong. I look Huh? at Treant Protector. Every lane that they have seems quite good. I guess the only advantageous lane Beast Coast has is the Storm into Pango, but the NP might just make that actually totally bad for the Storm. It really depends how well Ari is gonna be playing. Should be jumping in game number 2 in no time. I don't want this to be 2 games, but TSM, I think they're really creeping up as one of the favorites for this tournament. As you said, GG, they are very dominant, but potentially we could see TSM in the finals, and I think this is awesome to have a team just like flourish so much during Team Park Iswin шаах уул гэдэг үү шүү дээ. Юу вэ? Team Park Iswin юу Team Park-ийн зөгтөг баатрууд бол амар өө. Ярилтгоо. Beast Coast ролын орсон л ч заац. Бараг Timber лэндэж гэж үү. Timber ч лэндэ барах бол тэ. Найз нь юу лээ? Timber-ийн найз чинь Rubik. Monkey-гийн найз чинь Trent. Лэндэ барахгүй. Secret Gaming хоёрын аль нь бол Gaming өхөө. Secret арай хожихгүй хаа. Нилийн л хүч тэнцвүүд үзэхэл байх. Гэхдээ арай л барахгүй л байх гэж бодож шít. Яг хүч тэнцүү үзээд тэгээд чахгүй дээ л гэж орж ирж байна да. They just won BetBoom Dacha against Gaming Gladiators, but sure it is a different team. They have Sumeo now subbing for Armel, but you could even say that that's Энэ ч одоо юу Armel интервьюст яваад байна. Worse, right? As good of a player Sumeo is, you are swapping players. You didn't really have any time to scream because Сумашавэ Beast Coast гэж сумсаа. Өмнөх гейм дээр чинь би эсэмгээ сумлаад сум онсон те. Энд дээр ч одоо бид хоёр сумтай юм уу? First Blood нь Beast Coast, хожлон Beast Coast юм уу те? За. За тэсэм энэ ч смоклцсон гүйж идэг. Sacred бас soda smokeтой гүйж идэг. Гавэ гэдэг шиг үхчихвэ Sacred аа. За. Би ч одоо тэнд авахад First Blood хий авах гэхээр Beast Coast хэлсэн байгаа шүү дээ. За үхэж болох баатар Storm Rubik энэ хоёроос бусд нь л үхэхгүй юм байна. Beast Coast-аас ихний ээлжинд бол. Тэсмээс үхэж болох баатар. А харагддаг те. Trent натур хоёр юм уу? Бусд нь л үхэхгүй л харагдчих. Very interesting moves here. You have one here in the mid lane. Now Sacred connecting through the off lane. What's happening here? Map нэг дээр first tower location ботон байсан мэт дээ. Мэдгүй би location. За Storm hammer орж ирсэн. Timado дээр киллийн оролдлого явсан. Гоё доо гэдэг шиг. За вэ! Хоёрхан баатар дээр ийсэн. Үгсэн гэж юу? Үхстэй доо. За first. Бүү. Сум онсон жавхаа. Эпин donation таасан гэж юу? За first blood Beast Coast талдаа. Гоё хөдөлгөөн. Хатгаар орж ирээд Storm hammer-тэй алчт юм байна. Андра бол donation. Энэ тоглолт Андртай хэцүү л гэж орж ирж. За Beast Coast-д итгэхээстэй Андра авна гэдэг. Андра авсан. Аль нь дрөш юм уу кил юм уу? Stronger can buy some extra region for the timber if he needs, but no, it's a Rubik. He's just rushing arcane boots. Who are we kidding here? Бэнда орё гэж бодож ирсэн нэ байлч нэм. Орж яахгүй юугаа ичив та. Yeah, we almost saw. Би ч зүгээр энэ тэмцээн дээр Beast Coast-ийн нэг first blood авах магадлал нь арай өндөр байгаад байгаа болохоор л ер нь тэгж бодсон л та. Тэгдэж Beast Coast угаасаа лэний баланс айгуу сайтай баг. Дотоод раар тийсэн ч гэсэн лэндээ айгуу гоё тоглож болохоор. Ягаад ч юм лэндээ айгуу гоё хөдөлгөё гэдэг. Noxy үнэн гоё сташ шүү чи гинэ.
These heroes are Зөө both pretty гоён заавал тийм өгт байх юм уу? Яа. Yeah, they have very strong side lanes here this time for TSM, and even in game number 1, they did quite well. Зайсан шваглис Ари ороод ирсэн. Мага Quadmillet дээр Sprout-ыг нийцсэн, Grenade хийдсэн Мага. Fairy Fire-ыг дарсан Мага. Vortex-ээр Bride-ыг татсан ч гэсэн өөрөө өхнэ. За би яг хэлчихсэн да. Энэ тоглолт нэр өгөх боломжтой Баатар гэвэл East Coast-оос Storm Spirit Rubik 2 байна. Хисмээс бол харагдахгүй байна да гэд ярьж ирсэн. Трин тийм үү натурал өгөх байх гэж ярьж ирсэн. Тэгээд нэг ийм л юм боллоо. За Stinger энэ ч жоохон андуур байна уу? Жоохон андуурах гэдэг. За болохоо шийдсэн. Yeah, this double melee matchup against a Prophet plus Beastmaster just seems terrible. Streaming room цаг хийдэг юм Noxy. Мэдгүй бро. Надад ч тийм юм байхгүй шүү дээ бро. Streaming room үнэтэй юм болов? Мэдгүй. Би өөрөө room-д нь байдаг болохоор. Гэж мэдгүй л. Хай. Ранго болдоо. Docker Andro ихний гейм дууссан бол гейм 2 овер гарах магадлал өндөр гэдэгт итгэдэг хүн байна уу наач гинэ. Би бол тэгж итгэдэггүй аа. Би бол драфтыг нь харж байгаа л Andro овер гэж боддог. Энэ тоглолт гэхдээ Andro гарах магадлал айгүй бага да. Beast Coast Snowball-д дуусгаж чадахгүй бол тэгээд ер нь Andro гарахгүй дээ. Арайч шир тип идэх юм да. За Rubik унсан. Яг хэлсэн хоёр Баатар хоёул өгөхөд өглөө. Яг би энэ хоёрыг үхэндээ гэж ярьжсэн хоёулаа л өгчлээ. Нэг удаа. Beast Coast-оос өөр өгөх Баатар байхгүй л дээ. Дээр Marcy бол өгөхгүй л дээ. Event болохоор Warcry дарж өгнө, Stormhammer шидж өгнө, Rebound өөрөө хийн, Dispose хийн гэд. Дээр бол энэ хоёр өгөх нь гэж байхгүй. Одоо ер нь Tismээс натур Тринт хоёрыг аль нь өгөх юм бол доо. Өгнө гэдэгтээ хэцүү байна. Тисмийнх яг үндэ. Яг үндэ тисм бол өгнө гэдэг их л хэцүү харагч. Хай. Одко. Ингээ сайхан сайдкик дараал. Доотлын лендер бол тисм ялчгүй Monkey авсан тэгээд. Monkey-тэй лен угаасаа л ялдаг дөө. Яаж ч найз нь Тринт юм аа. Stinger дээр унж явнаа. Тийм баг авралт байна уу? Stormhammer-ыг за Hawk-тай Casino-тай хамтдан шийдсэн. За баг дагаад дахиад өгөх юм шүү. Lotus-тай. За Magic Stick ямар тааш дарсан. Born зуураад байгаа. Hawk одоо рүүтлэн. Spotter хассан. Fairy Fire дарсан. Оо! Hawk нэг л мөрөгдөг юм байна. Яста толгойг нь хаг мөрөглөөдөө. За 4-1. За тань бацаан бүр pub дээр хүн болгоныг нүүб минь зайл гэж хэлчихдэг. Орсон уу? Sacred Door унах гэдэг тийм биш энэ датагаар явсан. Яа. Beast Coast Snowball draft хийгээд гисэн чинь Тисмийнхэн зөрүүлээд Monkey аваад тимийн хайр байхгүй хонгоруудаа гэсэн тэгээд Лэндэд бид нар заавал ялнаа л гэсэн тэгээд ялж л байна да. Тэгэл яах те хүүхдүүд угаасаа тэгэл мэдрэх болоогүй штэ. За Dispose Stinger дахиад өөрийгөө алаад тавьчихж байгаа юм санагдаад байна. За Root-ийг бол эсвэ хүлээж авч байгаа Jim Park. Stinger дээр орохоос ер нь бас сэргийлсэн. За дахиад нэг удаа Hawk-ын рүүтэлсэн. Hawk-ыг унгасаа rebound хийсэн. Stormhammer давхцуулаа хийчлээ. Scofield буугаад ирсэн. Grenade хийсэн. Тэлкинс байна уу? Бага. Хойш наваа тавьсан. Ариг стандж байгаа юм. За энэс цаашаа бол хийх юм байхгүй Beast Coast-ууд. Golden Creep алдчихлаа. Аз хүн би яс. Ямар аз хүн бэ? Beast Coast шанс байна уу? Арнэ харчлаа. Яг одоогор бол харагдахгүй л байна. Яг одоогийн байгааг нь харах юм бол шанс бол харагдахгүй л. Доотлын лен савуулсан, голын лен савуулсан, дээдэлтэй хэцүү байгаа гэл. Гурван лен гуруула амар хэцүү байгаа. Beast Coast-ийнхан. Арда стак байхгүй. Эсвэл 6 үрээд фармлны хэр хэцүү. Storm ямар тач бууж 6 үрчлээ. За ингэснээр нэг юм space гарч эхлэх баха. Storm 6 үрээд. Гэсэн чинь гол Sprout дуграадах юм. Гэлипэ дараад байна. Голын таврыг нь 5 минутын сэж тэр хүчлэх гээд байгаа юм болоо да Тисмих. Хоёр support нь яваад очсон гээд. Тийм л бол та. Гэлипэ дараад юу яагаадахыг бодоод голын таврыг хүчээр унгаахан дээ.
bottom here, but Gene Park with the stun. Oh, that little boop from the За дээр rebound орж ирсэн. Vortex-оор татсан. За Remnant-ны damage ороод унсан. За нөгөө талаас Stinger унж байгаа. Briley хувьд бол double damage-тэй айгаадах юм байхгүй. Isush bucket орох юм бол Mago бараг л өгөх бах та. Briley Rod-ыг дарах уу яах уу болчиход байна штэ. За больсоо. Дахиад нэг Isush bucket юм байна да. 5 минутын stage дээр Tower-ыг маш их холглоо доо. За энд нэг дахиад нэг гурвалжингаа стаклаад авч байгаа. За нөгөө талаас Stinger очсон уу яасан. Хаан бууж байгаа юм бол. За White Moon-ийн хувьд бол stack-ийг нь блоклоод авах гэсэн. Ари энэ ч TP out хийсэн амжилтгүй. Telekinesis-ийг бариад авсан. Spout хийгээд баг Scofield-ийг холгоно гэж байгаа. Scofield унууд унж болохоор харагч нийтлсэн. Нэг зогсон. Байгаль дамиа орлогоо шийдсэн. Амжилттай. Байгаль дамиа орлож чадсан. Аригийн хувьд бол ард нь Sacred-д унсан. Gene Park дээр бас хэцүү байгаад байна. За Hawk-нд рүүтлүүлсэн. Rebound орж ирсэн. Sidekick дарсан. Storm Hammer. За нэг зогсон. Дахиад Hawk гаргасан, бороо гаргасан, Gene Park унсан, ball item-гаар зурсан, Vortex-оор татах уу, татна, Remnant-ыг тавих уу, тавина. Kasane-ыг зохино. Dispose-ыг хойш наваа шийдэн. Mago ball item-гаар зурсан, Purify-ыг дарсан, өөрөө баг үхэх гээд байна үгс. Kasane гарах гээд байна. Kasane гарч яваад Mago ард нь унаад гисэн. Isush bucket оновчтой. За Born-ы damage ч өндөр байна да. Дээрээс нь Dominator-тэй гэрэл зөхөд байдаг. За Stinger унсан, Briley killing spree бүрүүлээ. Бүлээд л явчих штэ. 4000 network дийлүүд. Team solo mid 8 минутын power дээр илүү ширүүн гарсан. Бүрүүлээ. Илүү ширүүнтэй болсон гэж юу? Тэгсэн байжээ. За Kasane-ыг чинь барахгүй юм шүү дээ. Kasane ямар амар байгаад наа. That's a 4K, 67% advantage here for TSM, and this time Gaben is not drunk. I actually do believe the prediction here. This definitely looks like the case, even though it's only 8 minutes. TSM have a firm control over this game. And when you look at За Kasane-гийн Beastmaster 3 матч 100 win rate-тэй байгаа гэж байна. Минутанд олж байгаа голд нь 632. XP-н 730 гинэ. За God дарсан байж хата үхэх гээд энэ да. За өвжи орж ирсэн. Gene Park Storm Hammer шийдсэн Born зуруулаад байдаг. Үхжээ. Primal Roar хийж байгаа алаа ичлээ. За God дарсан Gene Park дээр үхээд өгсөн. За энэ гейм ер нь жинжирх гээд байна уу? Энэ янзаараа. Энэ Diffuse Blade бараг л бэлэн болж байгаа. Арай болоогүй. Гэхдээ 450 голд дуу. Гурвалжингийнхаа том стакийг хий авах уу? Beast Coast ер нь эртгээ авч явахгүй бол голын замын тавар унцаг гурвалжин руу одоо тисмийн алхаал ороод ирэндээ. Өөндөө. Хахад ороод ирэхээр яах вүлээ? Хариулт юу вүлээ? Тимото баг баатал бүрий биш. Diffuse-тэй Maelstrom-тэй тоглосон бол баг савх байсан юм шүү дээ. Storm мананы асуудалд орно. Diffuse-лөгөө удаашруулчихаар Mars яаж чадахгүй, Timber Saw мананы асуудалд орно. Угаасаа нөгөө хоёр корн амар өндөр нэтворктэй явж байгаа юм чаа. Diffuse-тэй гарч ирсэн бол Overlord-ныхаа таймингэн дээр баг дахиад тисэм дуусах байсан юм шүү энэ тоглолтыг. За Battle бүр явж байгаа нь яг буруудахгүй л дээ. За Ball Light-ыг Warrior татсан, Arcane руу гарсан Shield Crush, за Ball Light-ыг дахин нэг удаа Zip Zap хийж агаад Arcane руу авсан, TP out гэсэн Rod-ыг тандра орж ирээд мөргөх гэсэн TP-г cancel доошоо буусан. Яа, дахиад доошоо буух гад үдсэн амжилтгүй үхэд гисэн гэж үү дээ. Хайр Arcane руу боллоо да. Бараг үхэд төрөөд рүүнэ хэрэглэх байж дээ. За 13,600 network илүү team solo mid. За гурвалжингийн стак алдах нь дээ. Энд ч нэг зодон болох байхаа. Болохын үед бол болно болно. Sacred баг энэ стак авч явахгүй бол энийг одоо 9 нэрж авах гэсээр байтал. Дууслаа. За Gene Park урдны спот тавьад хаачсан. Prime Roar орж ирэн Dominator Crypt хамтдаа үхжээ. Үхж. За ингээ хэд үхчүү 4 үхсэн үү? 9. Бараг 4 үхсэн баха. Тэст амьдралтай ганц хүн тийм бис аавал байгаа юм шүү дээ. Гэсэн network нь 3900 байгаа юм шүү дээ. Чаавс.
За Магогийн хувьд бол Witchblade фармлаад байдаг. Яа, хэцүү байна да. Stinger did get his level 6. За Тимадо Батлбүрийг бэлэн болоход тун ойрхон байгаа юм шүү. За Жимбарк бууж ирж байгаа нь бол гурвалжинлог орох гэж байгаа л гэсэн үг дээ. Үхлээ Бонцлаг оржсон. Вукокс камаа залцсан өвж ийсэ. Диспосыг хүнээс салах гэж үзнэ. За амжилттай болж байгаа юм болоо. Мисваш Бакл, Stinger. Orbo Connection-ы хор ороод идэг. White Moon зөхөө алчлаа. Ролыг танд орж ирсэн. Scofield 6 өрөөгөө 5хан левелтэй. Нэг мөрөс Mисваш Бакл. Дахиад нэг зохиол унах хэвээр Brightly Dominated дууссан. Vortex орж ирсэн. Magoгийн гоётойгоо Shield Crush-ны эффект нь орсон. Ball Light-ыг Timber Chain давхарч орж ирээд Braille унсан. Ард нь Chakram 2 батар дээр ороод идэг. White Moon унах боломжтой. Whirlig-дээр Timber Chain татсан. Bond Stack оновчтой болж чадсан гэсэн хүнээ авраагүй double kill. Chakram шидсэ. Тим гоё чадсангүй Timber Chain татсан. Ард нь God дарсан Jimbark High Five дарлж байгаад R-ыг зөхиалсан 13-6. The Game дээр эргэж орж ирж байгаа. Ямар тач. За ямар тач Game дээр ороод ирсэн дээ. Game-тай болж эхэлсэн. Beast Coast-ийн хувьд бол тэсэн өөрсдийнхөө болж исэн тоглолтыг тэр хоёрын тавар дээр нь авч шидчихлээ. 3 баатар алдсан. Nonetheless, very nice kills for Beast Coast. I wouldn't say they're like back in the game, but it's a sign of life. They're back in the world of living, right? They still breathe. Yeah. They might be hospitalized, but they're still alive. And you can see, like, seeing this Marcy, I can see what they were like expecting to happen this game. You can take people away from Wukongs, from Overgrowth, from the Sprout. It's just that when you have lanes like this one, За саяны шидэ gonna look good, right? энэ тоглоом хорж исэн гэдгийг аль биесээр баг хэлж байгаа болоо гэж бодоод байна да. Нилээн л том шидэ явчлаа л гэж харж байна. За харъя юу ч гэсэн. За Jim Park-ийн ч шидэний нэг хэсэг болсон гэж байна. Storm Hammer за үхэхийн хувьд бол үхэл ах. За Roddy Thunder нэг мөргөн. Overlord ирээ зөхиод байгаа. Хэмиг зөксөн Swash Buckle за Scofield унжээ, Stinger унжээ. Тэгэхэд бол нь яаж алах вүлээ? Bond Stack захлаад орсонгүй. Онсон бол алах байлаа. Can they dodge losing their wisdom rune? I think they can't. It's just it's just Whitemon sitting on top of it. Oh my god. So they lose 2 wisdom runes again. And we haven't really spoken about it, but Timaro, he has his battle fury now. Oh my god. Yeah, he will go. I mean, I like it, right? You're in no rush. You're crushing this game. You don't want to eventually be outscared by as many in case some of these bad fights happen. And not only he's gonna have a battle free TSM we got in ages, probably on Brio. За энэ гейм ер нь хэцүүцээ. Objectives on TSM. They have all their team items. They have a medallion. They have a helm of the Overlord. This is a really strong timing for TSM. Nonetheless, they had a 6k gold lead at 10 minutes, and now it's only 5. Ой манайха үзэж байгаа цаа лайк дараарай. Has managed to Мартаг өдрөө. Одоо бүгд нэг сайхан лайкаар нэг давлгаалчих guys. Өөр нэг юм хүсдэггүй штэ. Мэдж байгаа доо таад маань. Beast Coast Сумайлыг мэддэ авчвал амар баг. Манай он TI Сумайлыг харцгаал хүргээд яасан гэж одоо тэгэл Magog-гээ Сумайлыг ав. Тийм хайр байхгүй штэ бро. Энэ 5 минут байхгүй л ах та бро. Энэ ч 10 минут үргэлжлэх хөө. Өвжигийн тайминг гэж тэнэгч чинь. Overlord-ийн тайминг зөв хүчтэй тайминг нь ер нь бол нэг 5-аас 7 минут тийм үү 5-аас 8 минут байдаг гэж ярьдаг ч гэсэн яг тоглолтын темпээ харахад одоо энэ тоглолтын темпэн дээр бол 10 минутаас илүү үргэлжлэхээр харагдаж байгаа байхгүй юу. Энэ Overlord-ыг зохиж алах баатар Beast Coast-д байхгүй. Timber савал алдгүй юм бол алахгүй энэ Overlord-ыг. Тэгэхээр ер нь бол 5-аас 10 минут бол хангалттай ханга үргэлжлэхээр харагдаж байгаа. I don't really see Beast Coast mounting a true defense. Yeah, so I think the plan for them is just get as much farm as you can, try to defend high ground. 5 минут гэдэг бол маш бага харагдаж санагдаж байна. Хойноос нь Trent ядж идэл
that TSM хийлтэх юм аа оверлордыг нь. with this particular ages, which means that they should have За ил гаруул үхчих гээд идэг яа хэцүү байна хэцүү байна бисткос хэцүү биш. Лэнд гаруул үхчих гээд байгаа. За энэ Тимато шууд агним шивдэлцэн явж байна. Агним BKB гэж оруулах юм байна те. За гурвалжин лөө зүгээр ингээд ороод ирд юм штэ. Юу ч бодохгүй зүгээр л ороод ирж байна. Андер харин авах магадлал нэлээд өндөр байна. Beast Coast-ыг би снүү болох юм болоо гэсэн чи тэсэм снүү болох гэдэг юм да. going for an AC next. I feel like BKB would kind of be a useless purchase, so I understand the AC, but he's still gonna struggle so much with getting kited. Yeah, you really need the Sanjanash in this game, right? You need the status resistance against the Roar. As Dark Mago, we'll find Bryo here doing some damage, living armor. Роо энд нэг чад чирэг авах гэсэн чи Mago. Just a little bit of a poke here coming. Итэ бус юм юм. За Scope яг хөрхий. За үкс. За Timber бууж байгаа. Үхэхгүй гэж болно. Бодлаа л юм байна шүү дээ. Айгу хурд таалаа ичлээ. За Роди танд орж ирсэн Primal Roar. Яг тойрч мөрөх юм байна гэсэн Blink-тэй юм уу? Blink-тэй юм уу? Oh my god. Blink-тэй мөрөгчлөө шүү дээ. That is a very nice creep skip. Энэ тэсэн бүр яг нэг 2 драфт бэлдээ гараад ирсэн юм шиг тоглож чинь те. Яг үндэ. No chance now. Яа. Ацгүй байна да. All calculated, we'll be able to survive. They did lose the tier 2 tower mid. TSM already grouping for the top one, so only bottom remains and quite a low HP tower at the end of the day. But yeah, I mean, gold advantage, 7k. It's not the end of the world as Dark Mago. Gotta be careful with that root. Can't ball lightning away from it, but the Roar is on cooldown. That's why he even attempted to poke the Beastmaster. Oh, look at that stolen tree dance from Skull. За энэ акшн болон энэ Ward гэсэн Bride-ийг татчих Исош Бакл. Тэлхэн Сис Бонцаг Wukong's командарт нь задлсан. За Force-тоос талсан. Stinger бол өстө тойрж гарч гүөх гэж байгаад баг үхэнгээ алдаж байна гэсэн чинь үхчихэж байгаа юм. Барагсаадах юм байхгүй. Исош Бакл орж алдсан. Scofield арталт нь Gasaned бариулаад өгсөн үү. За тэгсэн баха. Sacred Bride-ийг хэрчнэ гиндэ өөрөө ч модны гол болж дууссан гэж орж ирээд байна да. За тийм бичэн дацролыг танд орж ирээд нэг л мөргөн. Boom. Boom boom. Beast Coast лэндэ алуулаад тоглож чаддгүй л баг байна шүү дээ гинэ. Харин тийм ээ хөрхиж аваас. Тэсэн бүр лэндээс авж гин үү? За TP out хийсэн. And I feel like that last fight was the best fight that they could have gotten there. Getting a double jump, dealing a lot of damage, killing the tree. But yeah, it just doesn't feel like it's ever enough. And is it gonna get better? I'm really not sure. Yeah, I mean, they're trying to separate TSM, but their draft is very mobile. Having DNP, the Monkey King, the Pangolier, they can all quickly connect. It's only the beast and the tree and that are a little bit slow, but you have the living armor at least that can be used. So usually the way Beast Coast likes to play is this chaos, just picking people apart. But I think TSM. За TIR тэсмийг дэмжсэн. За TIR тэсэмч шаахгүй дээ. For sure, and we see another smoke, just unrelenting pressure from TSM. Боо иргэнэ. Үгүй боо гурав. Can they find her? Yeah, they do use a scan, so decent idea of what's happening. As Sacred will watch for Schofield be pummeled to death. But that's just for support. Unless they find Sacred, they get the Roar, they get the Rolling Thunder, godlike streak for Kasane, and this guy, man. I guess you just have to use 4 bands on him, because it doesn't matter the hero. But especially this Beastmaster and Lycan just look sublime. They banned a Razor, but maybe it was better to ban the Beastmaster. I don't know. Yeah, just compare the impact between Kasane and Sacred this game. Энэ дуусч. And it's first Life Order хөгжихгүй мах та. their first pick
Мэдгүй нөө бро. Yeah, just crazy. Би л агш ямар хас шалтгаалах бах та. Tomato with an Eggs now done Aghanim. for Timato. All of the outer towers are down. Sure, they don't have ages, but Энэ тэмцээн бол томууд нэх хүчлэхгүй л байгаа штэ. Тэр панда энтри яаж байгаа бодлооч and they үзье. have total control over the game. And Roche could spawn in a minute. Гэ тэгэл And if it does, then it's just straight up high ground time. бас тэ хэлж мэдгүй юм даа гайс нэр. Yeah, they have the eggs for that high ground that we were talking about. Monkey King, not that good at going high ground, but with the eggs, it definitely makes things a bit more easy. Should be contest Roshan. Like, is that the only play? You YOLO Roche, and if at least you kill the ages, it's like better than if you try to defend high ground, or is it better for them to sit in the base and trust that your high ground is good enough? I would say that they have to contest because their deep push isn't that great with a Sven and a Storm. They could try to maybe skip creeps, but that is always so difficult against a Prophet and all the catch on TSM. So just going for some crazy Roche play, stealing the ages, maybe bursting down Brow. That is the best case I can imagine for Beast Coast. Okay, we'll see if they can deliver that, as we did see a lot of Roche steals from South America in this tournament. I believe we had 2 at least. And it's definitely it. За ингээд айлын терминтрийг өөрийнхөө термин таартай. Авч байна да. A shard for Whitemon gets picked up here as the 15th TIMI-д тэлсэн барахгүй guys. upon Beast Coast. Their hopes, their dreams. Үнэн л хэлий. За дээр акшн болсон. God арсан. Пүү Тимадаг гэсэн машинд нэгэндээ. За Wukong татлаад өгөхөд өгсөн. За Axe, Premlor орж иж байгаа. Jim Park-ыг ална гэж байгаа. Dispose хийсэн. Хүндээ аврах гэж үзээ. Амжилт бай. Энд чинь гуруулаа өгөндөө. Kasane-гийн triple kill. Пүү. Агнимтэй. But triple kill for Kasane, godlike streak. And yeah, and it's again, they try to dive a tier 1 tower against a global draft, but you know, they are so far behind that you can even blame them for it, right? What else are you gonna do? Yeah, even when they do burst Tomato, it just takes so long. And they have Тэгэхдээ Wukong задлах шаардлагагүйсэн баха. to get 'em. Зүгээр зодчихсэн бол баг амьдрчих байсан юм шүү. Yeah, and you know, maybe if this van wasn't for Зүгээр зохиод Yasha, he would Bondstack хийчээд зохио байжсэн бол but HP-г нөхөө зогсчихсэн бол баг амьдрах байсан юм шүү. item build because of the nature of TSM's draft, and it just didn't work out for him. Still, they got a kill into Tomato. That is nice. Yeah, at what cost? Yeah. Roche not up yet. That is nice for Beast Coast at least. So they have another minute to farm up and perhaps mount a defense or maybe go for some kind of smoke play. Alright. Is there any items here coming from Beast Coast that could change this game? Maybe we can check the item builds of Эсмияга зурлаад байгаа юм бол та харин тийм ээ. for a while. I'm not sure if he's close to a big За дөрвөн батрын smoke. Эсмэс. Alright. За ролыг дандаа Bond stack орч ирв. Бум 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 бум. Цаана бас ухэндээ Premlor Roar-ыг авсан. Авсан. За гэтээ аваад яах вэ? Болно. He feels like a support TSM. It's Bryo that picks it up, and who needs agents when you get 2 kills right in front of the enemy base? Both heroes with Олон аваад яах вэ гэдэг сүнэм бод шүү дээ. East Coast, you're either giving these barracks away or you need to buy back right now. I think. Oh, they used the glyph. Okay. Яа, Scobble-оор гар өрөхгүй өглөө тэр цаана. Still losing the barracks. Камбэк үнэртэй байна да л гэж нэхүү дээ. Камбэк ч баг боломжгүй guys. Initiation from Dark Mago trying to put Энэ Kasane-г барахгүй голно. but they have the Monkey-г алж болно. they know there's no Болох ч гэсэн Pango Beastmaster-ыг ална гэдэг боломжгүй. support. They don't want Энэ агнимтэй энэнийг ална гэдэг ходоод. Энэ гэхдээ яг Kasane яг өөрсгөө баазар тоглох юм оо. За энэ чи юу болоод өвжи дөрвөн баатар оо. but the overgrowth. Шуугуулжээ. Monkey дундаас нь үхээд өгч чинь босс нь үхнэ гэж байхгүй л дээ. 20-minute games just Яаж. За хоёр тэг. I'm not sure if Beast Coast just Хоёр тэг. go or if TSM is on fire today, but damn, that was a big difference. it really
was. I think TSM has slowly looking better and better through the tournament, but the way that Bisco's lost, especially considering they even got second in their group, is just insane. Definitely a great showing here from TSM. I want to see how far they can go. It really feels like they're on a roll, as you said. Kasane, though, I think this is probably the player you need to address the most. He is definitely like he's Beastmaster and he's Lycan. They're just too strong. I really feel like the teams, like this is a lesson for whether Team Secret or GG. I don't know who's playing them in the next section of the event. You need to address those heroes, or you need a very good response. Because so far, no one really found a way. Yeah, it feels like TI3 Bulldog, where he has like 3 heroes that you need to ban in the first phase. And if you let one through, he's just gonna take over completely. And if you do ban all of his heroes, well, then he still has the skills to carry it. Өнөөдөр хэдэн гейм байгаа? 2 гейм байгаа. Definitely feels Одоо энэ like араас gaming gladiators even the Team dynamic Secret. Mariano not really looking as Яа надад ажил гарчлаа. Fuck. За тэр газ машинчаас болохгүй л knife-ийг л дуудъя да. Манай орж суух юм лөө. Out of BetBoom Dacha, we are left with 3 teams. Those teams being TSM, GG, and Team Secret. We're still gonna have a match here in the winners bracket between GG and Team Secret to see who's gonna play. Яа 8-аас юм шүү. TSM tomorrow. Одоо цаг нь татагдах байлгүй дээ. Одоо ч нүр нэг эсрэг нэг дүүл явна үстэй. Tournament our way. It will be 8-аас гэж бүр 9-өөс гэж шүү дээ. Oh, it will be at Гөлөгч нь. the end of the day. Юу. All right, we get some Гөлөгч нь 9-өөс гэж. So don't you worry guys. GPK Kyoto 9 сарын 15 тий. Одоо GPK Kyoto 2 нэг эсрэг нэг дүүл явах хаа. Одоо ер нь яг яахыг нь өстө мэдэхгүй байна. Яг яах юм бол тоо. Hi guys гэнэ саран цагт хишиг жаргал. Hi. Орамент YouTube-ийг үзэж байна штэ. Хэн үзэж үү? Хаанаас орчихсон юм бэ? Амьсралтай тий. Төсөлт байна штэ. Хойц гэнэ. Харин тий 9-өөс заах юм мэдэхгүй байна. I don't know how they keep doing it. I want to, believe in the boys from NA, the boys in blue as Нэг өнцгийн таруул хөөрхөн өнцөггүй бол хөөрхөн биш санаа өгөн шүү. nobody expected this. Одоо ингэ дуусах уу нэ? Харин мэдэхгүй байна. Нэг тийм дуусгая гэж үг нь бодохгүй л байна. Гэтэ надад ажил гарцсан байгаа гэдэг. Геймингийн тоглолтыг би каст хийж чадах юм л уу яах юм бол. Болохгүй knife-ийг суулганда. Dacha нь юу их юм байгаа. Тэнд заалтыг гээд болдгоо. Заал руу яв тийм билүү. Очоод авъя заал тоглох уу гэдэг. Ойр хөдөлгөөн хийгээгүй заал нь тоглолцдог юм уу гэж бодох шиг. Шинэ биш шүү дээ бро. Манайга чинь зүг тоглоал хийж байгаа ч. Та нар ингээ өөрсдөө юм шалахгүй юм дээр гомддог байхгүй юу? Хүний гомдмоор үгээр хэлж. Өөрсдөө нэг шалахгүй үгэн дээр гомдлон мэдүүлээд шүү дээ. Ганц нэг дарт юм уу дөө. Нугас мөдгөө юм шиг шүү дээ. Дарнаа. Тоглолт эхлүүл guys хэлээрэй за. Дарлаа. Найтайхан заал юм уу? Заалынхтайгаар хүчээр байна. Болохгүй ирээд хамт заалдахгүй. Дарнаа. Одоо үсэ болоог бах уу. Тэгэхээр ганц нэг дараах. Ажилтай байдаг байгаа шүү нэ. Тийш тэ чи ч ажил хийдэж тэ. Дотор дунд та хэдэд орж ирж байна уу? Орж ирээд тэ. Энэ нөгөө нэг 13 item унгах хаяг. 13 item унгах юм.
6-ыг нь авцаа. Одоо 7-т тоо. Бистэ яг нэм үү? Хуучин явхаар нь үйлчлэг байсан бол одоо цохихоор дэмэжилдэг. Тэгээд өөрөө бас HP-г нөхөн. Дэмэжл нь бас HP нөхөн. Бара бара араса арсын мамо ирэсэ. Юу гэсэн чигээ. Юу гэсэн ч үгшээ. Зүгээр л нэрээ чи нэрээ ажилдаг үлээ гэд. Чи чинь айл Дионгарт үздэг байсан шүү дээ, тий? Чамайг санаад байгаа маа. Угаасаа чи цөөхөн идэ эмгтэй үзэгчтэй нэг болохоор. Тэгээ нэг хэсэг чи алга болцсон байсан. Чи дид байхад илүү критикс байхад л ямар ч байсан л үзчихсэн. Тэргээ санаад. Дүүн монк гэж даалтганц юм. Дүүн монк гэж. Зя, ганцлын нач. Тий. Дид штэ. Кобалцыг үздэг хүн байлаа гинэ. Тийм. Зөв. Яг саналаа. Сансан. Апл пик. Oh my god. That's Рики. Ёо. Фекер авчих гэсэн чи юу Рики ороод ирв. Элсигэр тоглолт юм. Өвдөө авахар хот. Эмбер авахар Рикиг эсрэг хэцүү. Эсрэг тоглохоор голын зам аль нь юм бол монки юм уу? Голын зам Рики юм уу? Тусаад залгуулсан баха тий штэ. Санж. Сансан. За зэмгэлж та. Бодлоо тоглох шаардлага нь байхгүй хаа. Нэг үлгч варттай 3 см-тэй гэнэ үү? Хүчтэй үлггүй. Голын замын сайд стрим байна тий. Энийг авчихгүй дээ. Би өгчөө. Амар зүгш. Үхээд төрх нь амар.
Оо би god mod биш шүү bro. God mod биш шүү. Яа. Бро ямар лайт хэсэгт юм яаж. Яа. Наймс хөтнө. Пластик хийж чаддгүй юм бас. Йоо, ямар амар хөтнө. Йоо, боли өгш. Чи бүр амар хөтнө. Би бүр шанс айчлаас. Дэмэлтэ авцсан юм хата. Яа. Яа. Оо би үгчжээ. За. Биш шашлаач.
Хаан зурч юм. Энэ талтай мэн те. What the fuck? Миний тал шатсан юм бах та. За олохгүй мэнэ бодив. Айла. Гастон гэж бах уу? Nice. Авалч идэг. Нөө. Лайтай. Явна бро. Тэр хоёрын тавд бодог байх шүү дээ. Your
were doing very well. I'm very proud of you. 야야. 아, 야야. Nice. Надад алч. На подол алч гэж. Хай. Ихтэй ямар ядаргаат юм бэ те. Би ихтэй ямар хэцүү тоглох юм бэ бодоодсэн чинь. Лайфстейлрийг дэгүүлэхээр намайг дүүмд чинь эсвэл доор смок тавьчихна. Яалчгүй энэ тэнд л очиж алдгүй юм бол хэцүү юм байна л да. Тэгээ эсэгээр тоглохгүй үстэй амар эвгүй байна бас.
Харин тийм ээ. Айлынх нь амар ажилтай байна guys. Хэдүүлээ яаж хажиндаа хэцүү санагдчих шүү. Наад яг ч юм хожихын юм шиг санагдахгүй л байна да. Яаж энэ авигаа гэрэлтүүлчихэж төгөө. Смок тарна гэж байх үед үлээ. Mana drain me. Give me dream. What the fuck? Хоёрыг авчихсан уу? Oh my god. Боож гисэн. Шаш. Хоёр удаа дарагчсан юм уу те? Яа. Манайх 3 стаклдаг юмтай шоо шаач. Өөрийгөө 200 гадар таргаа ичих юм аа. Намайг өгөхөд юм гэж өөр юм хэлсэн. Түвэл байхгүй бро. Smoke. That's smoke. Yes. I go sides to kill. Mana drain. I need mana. Яцл нэг хэвэлтэй юм.
illusionsтэй. Ачо гүлгэнүүд. Maybe we can go Roshan guys.
Оо ямар үдцэг гөлөг вэ? Муу айлгачлаа. Тэгвэл уншаач. Уншааг байсан л да. Байсан модал алцгаа.
We can go, we can go. Come. We can go. Oh, this guy? Come. We can go mid. Одоо тоглолт байгаа. Гол нь хизээ эхлэх нь тодорхойгүй байгаад наа. Одоо эхлэх юм шиг 19 минутын дараа гэж. За. Нэг тоглох сайхан байлаа. Ясал нэг тоглолцлоо. Энэ 13 item оо. Either Team Secret or TSM beating Gaming Gladiators is something that could happen. Мань хийдэг дээрлэх юм байна шүү дээ. That would be too much. I'm here for one upset. Two is too much to ask for. Okay. Because, Tofu, that guy looks like someone that could be partying. What am I saying? I'm not sure if he's a party guy, but he looks like a model, right? What if he just had too much fun yesterday and here's secret, they're all, eyes on the prize. Oh, we do have a piece with Tofu, so maybe we should check that out. За. Одоо ихтэй юм шүү дээ. Тоглолтоо үз та.
preparations for this tournament as we had a long break and we didn't stream before that, so it's sort of warm up for our run to TI. And of course we would like to win, but it's not necessarily possible. We'll see how the other teams perform. I wouldn't say that there are any favorites here yet. There's also a new patch and we don't know how much teams have practiced, but we're just gonna play and see where it takes us. Thank you for watching and being part of it. I hope we can continue our run and still win some more and be together with this team and roster a while longer. Like, we're having a lot of fun in this and I hope you're enjoying it too. That face, man. That's a model right there. The guy could be anywhere. He could be in any international model agency, but he's here playing Dota 2 for us, and what a pleasure to be casting. I don't think I ever cast a gaming gladiator Wanna play in my life, Epic so Smile. these are our first two. Ямич Papi Crystals. Riot Masters 2023 тэмцээнд 9-12 дугаар барыг эзэлсэн. Position руу яасан. Хамгийн шилдэг бааtruуд нь Monkey, King, Shaker, Primal Beast. From Team Secret, Monkey King, Shaker, and Primal. Pretty popular heroes. Crystal is definitely Crystallis Monkey King players. I think I heard Армел байсан тэгэд хоёр ч хоёр л биш үү дээ. Онцсон бааtruуд нь. Crystallis Армел хоёрын бааtruудыг л онцсон юм шүү. we should maybe take a look on gaming gladiators. They are probably the only team in this tournament that are innovating with heroes and like still coming out on top. Like a lot of heroes. I was looking at Tofu's hero pool, and it's kind of crazy the heroes that he's been playing. Like you don't really see the treants and everything, but yeah, Pangolier, Underlord, and Io. Yeah, they are in Io. Riot Masters 2023 тэмцээнд эхний дөрөвт орсон. Relatively good, right? We see an illusion. Active mid playmaker гэнэ. Шилдэг бааtruуд Pangol, Underlord, Io-тай. Io Lishrock combo, AC Underlord, Queenie Pangol юм шүү те. Also due to Quinn just being a great Lashrack player. Like he is, I mean, we spoke about Crystallis being maybe the best Monkey King in the world. I feel like Хэдүүлээ тэр дээш Discord руу сонсохоо тэр дээр Discord-н дэр хүмүүс биш шүү дээ. Бано. Манай Discord-ны найзууд. Олон хүмүүс сонсож байгаа шүү. За юу вэ санчраа? Юмгүй дээст. Тэгтээ энэ Noxy-г орж ирж байгаа хийдэж байгааг нь амар муухай тий. Олон хүмүүс сонсож байгаа шүү. Бид нэр юу ер нь яадаг чи. Зүгээр та нар чимээгөө гараад гэдэг. Каст гэдэг юм Noxy. Чик бодцоос цэцдэг шатсан байсан орж ирэл. Gaming secret-ийн тоглолтыг хийх гээл. Барил таваа. Яа энэ skill чинь пингэж чадахгүй нь тийлж байна. Ямар актер тоглоо та? Заа тэгсэн чинь нөгөө хэдэн хүүкон. Өө энэ надтайгаа аккаунтыг дарна гэж байгаа хаа. За. Нэр эн чинь байгаа шүү бро. хотлоо юм шиг байна. Хотлоо юм уу? Тэгээ мэдгүй би асуугаад хүнээс асууад. Юу зарнаа? Заахгүй дарна гэж байх үг. Танчирдаг уу дарууж явсан шүү дээ. Танчирдаг уу. Энэ шин аккаунт дээр байгаа шүү. За би хүнээс нь асуучаа эргээд орж ирээ. За. За хэдүүлээ Discord руу шагаагаад өнгөрлөө. Discord link нэ найзын пэйж дээр пин постн дээр байгаа бэкэ. Тийш ороод хараарай. Тэнд угаасаа party marty даардаг. Хаяа бид нар хоорондоо даарч мардаг тийм юу байд. Миний өөрийн пэйж дээр тэр нэг пин постн дээр нэг ш. Discord энэ төр орё гэж байгаа хүмүүс байвал. Ер нь хаяа юу хүмүүс үзэгчдэг парт эддэн штэ Discord дээр нэмэх нэг байна уу гэж орно штэ. Нэмэх нэг байна уу, тэлд байна уу, одоо парти байна уу, тэр ранкн дээр тоглож шүү гэж. I feel like there are just so many different players in this tournament. Тэгэл хаяа challenge явал team батраар эсвэл тэр тоглолтын дээр тэдэн kill мэл бол ингэдэг Everyone plays like Gyro and орондоо Sphere. challenge явал. I feel like the three teams left in the tournament all have like their own very distinct carries.
which I think is really Yeah, I mean, interesting to watch. Dacha, one of the few players to play Medusa, Sniper, Bristleback. Like, definitely not your standard hero pool. Yeah, even though we've seen some complaints recently from carry players that the hero pools are quite small, still I feel like there is space for like individual playstyle to shine through. So I can see where they're coming from, because certain heroes haven't been meta for a long time. Like, what's the last time you saw Ой, like та байна уу? APL Сайн сайхан or юу байна? Stealer? I feel like these are just such niche picks. While other Юу heroes яцгаана, like guys? Terrorblade have been good for like 8 Бороотой years өдөр now. эморч гинөө. I get sad Emma for Mod Life on. Stealer. Like, that Togi, hero hi, hi. is one Орж of my ирсний хараг favorite өмсөй heroes of all тоглож явах та. time. One of the first heroes I played in Dota 2. And like, I don't remember the last time this hero was Мислид released. Like, Storm has been popular ганц for a үрэг юм бол year. одоо тоглох And байхгүй мó it used to байгаа be a энэ юм normal шүү combo, like дээ something гэсэн that you байсан would юм play байна. Би often. комментуудыг мэдсээр But like, хараагүй мана. it never gets тоглолт picked руугаа because төвлөрөөд the hero is so trash. нэг эвгүй гişгүүд But yeah, хожигдчих байсан finally. тоглолтноо төвлөрөөд би байгаа юм шиг коммент хараагүй юм шиг. Энэ Энэ хоёр яага хэлхэлцээ. That's right, Effie. Даваад. It's a good one. Oh, Who's it's- playing? Team Secret, of course. Алдаач. Versus Team Game and Gladiators. One team nobody expected to be here. За, хоёр And багийг one дуудах team нь дээ. everybody expected to be here. And to be fair, Team Secret have been good all year. They've just been falling short slightly. I mean, in all of their best of threes, they've been taking at least one Хэвийн game. инстан But in нэрээ this юу юм? tournament here, they have stepped it Хай, up. They Батука. have risen to the Оромент. occasion. And who 8 knows? болж байна. They might even take this one, Jenkins. They may. They may take this one. This is the second place TI team. I feel like people give them too much shit, you know? And here they are. They're proving it. They're proving. Team Secret is back. Maybe a little bit late in terms of the TI season, but they're back. They're back. They're ready. They're Yeah. playing against the current best team in the world. Are As they many ready? may say. They are ready. I think they are ready. They are ready. So let's just get into the introductions, Jenkins. This upcoming team, you have your TI veteran. You can't think of TI without thinking of this man. And what is this team called, Jenkins? Team Secret! Энэ борооноос затлах чинь 3 өдөр дараа л удаарч харин тийм ээ борооноос жоохон затлах тийшээ хандаад. Гэтэ одоо эн чинь ингээд нэг л өдөр бороо чинь тас удаа солигдчих юм байна. Одоо л ямарч авахгүй бол ямарх цаг болохгүй шүү дээ. Fine. Swell. Fine. Cool. Only three? You gotta get two more. There's three more left. Do them all? All right. Yeah. Hello. Hello. Throw that away, please. Акшомайла. Are you gonna throw it away? You better No, not. I'm not gonna throw it Okay, away. Please take a seat, gentlemen. Your chicken was not liked It's a by the turkey. king. The king does not. It's a approve of turkey. Your turkey is not approved of by the king. But speaking of kings, some may call this team the kings of the current year. Would you like to introduce them, Jenkins? Maybe emperors because they're gladiators. Team Gaming Gladiators! Gladiators. Амингу энэ сумайд ягаад махалтгүй болоо ийм чигээр хируудаа явчаа. Ер нь мэдгүй ягаад махалтгүйгод мэдгүй би бас махалдаг штэ. Celery. Би ер нь тэгэл гоцоогоо байж л. Тэнд над чиг гэх юм болов уу? Төрхөөсөө тийм. But the turkey was beheaded. Өвөлч гэсэн юм ордоо Yeah, шүү how are you guys гинэ. feeling today? Do you feel good about going That's against Secret? next level хүн аа. Өвөл ямараа. Fun to play against Crystallis. Well, take a seat, please. The turkey, while we were storing Гейминг the хийдэг turkey, харахаар ихтэй яг л we're go seeing- хийчих те. The turkey is now functional. The turkey is Яг now л go functional. хийчих харагдаад те. Oh yeah, they're from the Гейминг same place. Alright. үсг гизэг Those мэдсэн two. байгаа байдлыг Crystallis харахаар. and Celery. Яг л The go boys. хийдэн The boys indeed. One Watch Netherlandian is киноноос gonna be гарч sent home тоглож байгаа юм today. шиг. Actually, that's not true. This upper bracket. They're going to be sent to the lower bracket today. But one thing that is true is that we need to do a coin flip before the start of every game. So let's get our tributes from either team. Team Secret. Anyone want to flip the coin today? Simel, are you feeling up to it? You don't want to flip the coin? You going Crystallis, toilet? do you want to flip the coin today? Awesome. Awesome. Who's up? CY? Thank you for agreeing. Fist bump. Yeah, come on. Here, take the turkey head. For good luck.
Do you think your coin flipping abilities are better than Quinn's? No, absolutely not. But can they be? No, Will they become? no. All right, great. He cannot flip the coin. Quinn, have your coin flipping abilities improved since the start of this tournament? Undoubtedly. Okay. Well, I'm going to ask you guys to say something mean about each other. I don't know how to facilitate that, but hey, Quinn, say something mean about him. You don't have a head to your chicken. You don't have a head to your chicken rebuttal? Your chicken doesn't have a body. Your chicken doesn't have a body. He got you. Chickens can live without their heads for a long time. All right, bring on the coin. Oh, okay. That was very mean of both of you. But do the close-up. Very cool. BetBoom side is heads. Fisher's side is tails. Who would like to do the honors of the coin flip? I volunteer him. Chicken body. Let's see the coin flip. And call it in the air. Is it heads or tails? Yes. Heads. Nice catch. Fisher, that's tails. That's tails. But he caught it. You said heads. I think so, yeah. I think he said heads. Yeah. Okay, Quinn. Whatever. Quinn, what you guys have the choice here. What is your choice? First pick, very abnormal. And you would like Radiant, I assume? Yeah, Radiant is good. Let me catch up. Okay, yeah, he said Radiant. Everybody knows what it's going to be. Gentlemen, you can shake hands if you so please, and take your... give me that coin back. Take your seats. And, give me the head back. I'm not the only one who thinks it's a chicken, Jenkins. Бас He thinks it's a turkey, but I think it's chicken. But it doesn't matter what we think because the only people who have good thoughts here today are the panel. So back to you. Good thoughts indeed. We are back, and this game number 1 is approaching. I'm so hyped. We saw Sumail there. He was carrying an energy drink, so not sure if he had a long night or not. Do you think this could be? Би нэрийг кембап хийж ирсэн or шүү. is the king? Нэрийг ганц кембап хийчихсэн юм. Just maybe he was just a little bit tired. You think the king needs sleep? He has people doing that for him. Come on. Yeah, maybe that's true. What about gaming gladiators? Anything that you noticed there? They all looked pretty normal for me. Yeah, I feel like now that they've had so much success in this year, a lot of the pressure is off. Like they know this is not TI. They know they're the favorites, but I feel like they deal with the pressure so well because they just don't really seem to feel any. Every single time I see them walk in, I see them play, it just radiates confidence. They're just there to have a good time. They know they can do it. They know they gel well together, and they just look so damn comfortable every single time. Бас үнэ. Миний сонирхол биш ээ. Look very comfortable. And you know, actually, this reminded me of Timado talking about the carry hero pool in the last interview that we had. He said, "Oh yeah, I mean, there's not that many heroes available. I want to play different stuff. Do you think the meta or like the heroes that are going to be possible to play in this tournament will be similar to TI? Because I wonder how much really trying to test different stuff matters if we're still, I assume, going to have a patch after this tournament or before TI. Noxy snipe is I'm sure there's going to be a TI meta. Snipe It's always a чинь thing Tisondo. where certain heroes that people think are strong end up falling off really hard and rise to the challenge. Like there are Shaker is already good right now, but he's one of those heroes that always has a place on the team. I'm sure there's going to be other heroes like that for sure. Yeah, I just meant that, like, is it even worth it to like test new stuff and go out of the box if things might change drastically from here to TI? But I'm honestly not sure if things will change that much. The patches have been pretty minor in general, but we see a comparison here between the king and the queen. I guess that sounds a little weird. It seems like queen is a queen, but that's not what I meant. It's just the two mid players on both sides. Overall, pretty similar hero pools, I would say. We do see Storm and Shaker, whereas Quinn is more of a TA. Storm, Shaker, Pango. How would you rate these two players? Like, do you think they are two like very different in playstyle, or are they overall like kind of the same?
I think they have vastly different playstyles. I feel like Quinn is a player that is maybe a bit more adapted to playing the sacrificial role. Like we saw his GPM and XPM were quite a bit lower, but his KDA was way higher, and I feel like his overall kill participation is a lot higher. He tends to play more tempo-oriented heroes, while Sumil can be seen as like a true wing condition. And I feel like Sumil is maybe a bit more predictable in lane at least. Like, you know the way he's gonna play, he tends to not die a lot, while Quinn it's like a 50-50. Either he's gonna get a kill, Gaming or he's gonna get killed, but he tends to still come out on top. I feel like he's just so damn good at laning. Regardless, this is one of my favorite mid matchups to watch, because they're both just absolutely great at what they do. Just reminding you guys here, you can vote for either team with !S or !G. Do you think we're gonna have a particular favorite here from the crowd from Twitch? I mean, favorite, perhaps. Favorite team is probably gonna be GG, just because of prior results. So I wouldn't be surprised about that. So you think the Twitch chat is with GG? Because I actually think Secret probably has the crowd. When you're the favorite, people tend to root against you. That is very true. Like, people are just so tired of GG winning. I am personally not, because I feel like they're just very nice people. So I don't mind to see them winning. Well, we'll see who Twitch will vote for, as the bans are already upon us. We see that King Storm being taken away, as well as the Yamich Doom Shaker being removed here. So do you think this is just going to be that casual first pick Pango for GG? No, he gets banned, so they're not going to give that away. So Gyro still in the pool. That's a Monkai's moment. Oh boy. I mean, I guess GG can just pick it up, right? I guess you ban Brew and you get the Gyro, maybe? Maybe you wanna ban Beast? Oh, there are so many scary heroes still in the pool. Yeah, it's definitely a Monkai's moment, because honestly, I'm not sure GG is the type of team that will feel forced into first picking their carry. I think for a lot of the other teams we saw, either Sven or Gyro or whatever it is being forced. GG шалга бол би аригч юм for GG, they picked a lot of good carries that were responses to the enemy carry, like the sniper we saw. GG нэг гейм өгнө гэж бодож байна. Эхний гейм Stomplot, хоёр дахь өгнө гинэ. Maybe GG will get either their support or offlane as first pick here. Crystallis сайн байвал асуудалгүй гэж харагдаж байна. GG taking a lot of time. Би ер нь бол 2-1